өмнө их entertainment үзүүлж байна. Эрхэм хүнд үзэгчтэй сүрэг дарган сайхан намарцгааж байна уу. Түмнийг студийн уран бүтээлч хамт олон Монголын үндэсний эх орон телевизтэй хамтран найр наадам хэдийнэ өндөрлөж намрын налгаар өдөр үргэлжилсэн энэ сайхан өдрүүдэд энэ жилийн отгон оролдаана хонгор нутгаас бэлтгэн хотол олон таа бүхэндээ үзүүлж байна. Бэлгийн өдрийн тооллын 17-р жарны алтан уншлах тамиг гал дахиад жилийн намрын ихэнх сарын шинийн 12-13-ны өдрүүдэд буюу 2017 оны 9-р сарын 23-ны өдрүүдэд Баянхонгор аймаг болон Баянхонгор аймгийн Богд сумнан зохион байгуулагдсан 20-р зууны Монголын эрд зэхэтэн соён гэгэрүүлэгч Гоозын утга зохиол судлаач хэл шинжлэлийн ухааны доктор профессор эрдэмтэн зохиолч Сономын Лувсанвандангийн мэндэлсний 85 насны ойн бэлзэнгэл наадмыг инхүү бүрэн ихээр нь бэлтгэн үзүүлэхэд бэлэн боллоо. За нэрт эрдэмтний 85 насны ойг тохиолдуулан 2017 оны 3-р сараас эхлэн олон сайхан арга хэмжээнүүдийг хонгор нутагт зохион байгуулж ирсэн бөгөөд 2017 оны 9-р сарын 2-ны өнөөдөр Баянхонгор аймгийн соёл урлагийн ажилтнуудын дунд Лувсанвандангийн нэрмжид гаруй өмгийн тэмцээнийг хамжилттай сайхан зохион байгуулж ном соёлын өргөөнд Сономын Лувсанвандан баримт дэвчгийн эмтгэл номын нээлтийн арга хэмжээ өргөн дэлгэр сайхан зохион байгуулагдлаа. За мөн одоо Лувсанвандангийн нэрмжид аймгийн хөгжим драмын театрт ойд зориулсан баярын хурал тусгай хөтөлбөрөөр амжилттай сайхан зохион байгуулагдаж энэ баярын хуралд хүлээн авалтанд 85 наснаас дээш азай урал өндөр настангууд урилгаар оролцлоо. За нэрт эрдэмтний 85 насны ойн баярын арга хэмжээнд хол ойрын олон сайхан зочид төлөөлөгчд ахан дүүс найз нөхөд үе тэнгийн эрдэмтэн зохиолчд нь хөргөнөөр хүрэлцэн ирсэн байлаа. За тэдгээрийн дотор бол Лувсанвандангийн нэрмжид Гоозын дээд чагнарт Монгол улсын гавьяа жүжигчин догмидын сосор урам соёлын гавьяа тэтгэлтэн яруу найрагч Данзангийн нима миний мэддэг жонкономын зохиолч Төрмөнг Баянхонгор аймгийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын дараагаар ажиллаж байсан Ширмэн за мөн одоо Ану хатан киноны гол дүрийн жүжигчин дуучин Отхон жаргал гээд урлаг соёлын олон сайхан алдартай гавьяатнууд хүрэлцэн ирсэн байлаа. За баярын арга хэмжээг халдан өцөөр нээж аймгийн засаг даргын хамгийн газрын дараагаар тастран нээж одоо үг хэлсэн бол Лувсанвандангийн нэрмжид соёл урлагийн их сургуулийн соёл урлаг судлалын хүрээлэн төлөөлж доктор Баатархуу Лувсанвандан ба Монголын шинжлэх ухаанд оруулсан хувь нэмэр хэмээх бэлтгэлийг хүндэт зочдод тавилаа. За мөн одоо дөрвөн нутаг Богд сумыг төлөөлж аймгийн иргэдийн хурлын төлөөлөгч Ширмэн үг хэлсэн бол ах トゥ дөрвөн савдангийн төлөөлж нэрт эрдэмтний төрөсөндөө аймгийн авраг малчин алтан гад содонд өлзий сумын анхны мянгад малчин Сономын бимба Баян зүрхийн дунд сургуулийн 5 дугаар ангид 1945 онд нэрт эрдэмтэнтэй хамт суралцж байсан хөдөлмөрийн гавьяаны улаан дугийн одод Ахмад багш Санги дөржийн 100 маа Монгол улсын соёлын гавьяа тэтгэлтэн яруу найрагч Данзангийн нима за мөн одоо Лувсанвандангийн нэрмжид өлзий сумын сайн уюут бүрэн дунд сургуулийн захирал хаш бүдэг нэрт эрдэмтний өв Монгол улсын их хурлын гишүүн Лувсанвандангийн болд нарын эрхмөд баярын хурлын үеэр үг хэллээ. За энэ өдөр 85 насныхан өргөн дэлгэр сайхан нэмдэглэж буй нэрт эрдэмтэн Сономын Лувсанвандан агсны хувьд Гоозын утга зохиолын шүүм зөндлийг хөгжүүлэхээс гадна ардын язгуур урлагийн өв сангины хөгжүүлэх түүхийн дурсгалыг цаг үе улс төрийн шуурганаас авран хамгаалах талаар санаачлаг гарган олон бодит ажлуудыг хийсэн байдаг. За тийм дэш түүнийхөө Лувсанвандангийн бол 1997 онд Лувсанвандан сан байгуулж Гоозын дээд чагналыг уламжлал болгон гардуулан ирсэн бол 2005 онд төрсөн нутаг Баянхонгор аймгийн хөгжим драмын театрт Лувсанвандангийн нэрмжид болгон хүрэл баримлыг нь босгосон байдаг. Мөн дүүнчлэн 20 дугаар зууны Монголын эрд зэхэтэн соёлын яамны 1-р орлог цайд ард түмнийг гэгэрүүлэх, соёлжуулах, үндэсний урлаг соёлоо дээдлэх үйлс бүхий л ухамсарт амьдралаа зориулсан доктор профессор
Сономын Лувсанвандангийн нэрэмжит сан жил үр түүний нэрэмжит тэтгэлгийг урлаг соёлын зүтгэлтэн хоёултан зурагчдад олгодог сайхан уламжлалтай байлаа. За энэхүү 20 дугаар зууны Монголын нэр цэхэтэн соён гэгэрүүлэгч Богдын утга зохиол судлаач шинжлэлийн ухааны доктор профессор эрдэмтэн зохиолч Сономын Лувсанвандангийн мэндэлсний 85 насны ойн барьцангал наадам 9 дугаар сарын 2-ны өдөр Баянхонгор аймагт өргөн дэлгэр сайхан зохион байгуулагдаж за маргааш өдөр нэр эрдэмтний төрсөн нутаг болох Баянхонгор аймгийн Богд сумын төвийн улын өвөнө хурдан мөрний уралдаан хүчит өвхийн барил даанаар энэ хоёр цангал наадам үргэлжлэн үзэгчтэй агунд өрөх болно. За бидний өдрийн тоолын 17 дугаар жарны хатсан уншлага тамхи гал дахиад жилийн намрын ихэнх сарын нар хор тэгшэрсэн энэ сайхан өдөр Баянхонгор аймгийн Богд сумнаа зохион байгуулагдаж буй 20 дугаар зууны Монголын нэр цэхэтэн соён гэгэрүүлэгч Богдын утга зохиол судлаач шинжлэлийн ухааны доктор профессор эрдэмтэн зохиолч Сономын Лувсанвандангийн мэндэлсний 85 насны ойн барьцангал наадам 2 дахь өдрөө үргэлжилж хурдан ихэнхний мөрлийн уралдаан шанд чадах болгоод гарааны ялтан жил зурхаараа хөдөлж байгаа турган мөчийг үзэгчтэй аван гарч байна. За энэ хоёр цангал наадмын уралдаан ихэнхний мөрлийн уралдаанд газар суулгасан дөчгөрийн хурдан янд түмэн эхүүд өнөөдрийн хоёр цангал наадам давтан доосоо өргөж нэр эрдэмтний төрсөн нутаг болох Баянхонгор аймгийн Богд сумын нэнгэр дор шанд чадахаар ийхүү гарааны зурхаараа өдөлгөр бэлэн болсон байна. За өнөөдрийн хоёр цангал наадам Баянхонгор аймгийн ихэнх сумдаас гадна за хөрс сэргэлтэй орших Өвөрхангай аймгийн баруун болон өмнөд талын сумдаас Дундгой аймгийн баруун талын сумдаас одоо эрдэм төгс уяачаад эрдэнэ туртан урт бүлэг мөртөөгөө өрөлдсөн ирсэн үнэхээр өргөн дэлгэр сайхан наадам Баянхонгор аймгийн Богд сумын нутаг төвийн улын өвөнөө хамжилттай сайхан зохион байгуулагдаж за ихэнхний мөрлийн уралдаан шанд чадах болгоод гарааны зурхаараа одоо хөдөлсөн байгаа. За эдэн дотор бол одоо өнөөдөр аймаг сум орон нутгийн төдийгүй засгийн газрын мөрлийн уралдаанд хайрыг төрүүлсэн застай хурдан нүмэн ихүүд одоо олон хурамжуулсан байгаа. За тодорхойлох юм бол одоо засгийн газрын бүсийн уралдаан одоо хайрыг идэж байсан Баянхонгор аймгийн Баян овоосны үеэс системийн зохиомор одоо марсан байгаа харагдж байна. Өнөө жил Өвөрхангай аймагт зохион байгуулагдсан засгийн газрын төвийн бүсийн хурдан мөрлийн уралдаан тархин дурлалцаар угаад хайрыг ахна оролцож байсан Өвөрхангай аймгийн 30 улсын сумын алдарт үеэс Бямбагийн Бат баазрын үеч урлуулж Баянхонгор аймгийн улсын сумын хонгорын мөр гэж одоо хурдан бормор мөрдсөн байгаа харагдж байна. Баянхонгор аймгийн Богд суманд өнөө жил одоо зохион байгуулагдсан аймгийн өмнөд бүсийн хурдан мөрлийн уралдаан түрүү мөрөд хурдалсан Баянхонгор аймгийн Богд сумын үеэс бие шин захилгаан халдсан гэж одоо хурдан халдсан мөрдсөн байгаа харагдж байна. Баянхонгор аймагтан одоо том жижиг олон уралдаанд төрүүлж харагдж байна. Монгол улсын нод мандаа Амдрчаагийн ононгийн онхон одоо Баянхонгор аймгийн Богд сумын аймгийн алдарт бие далайн нөмөр хотын хурдан хэрмөр одоо мөрдсөн байгаа харагдж байна. За Дундгой аймгаас одоо олон уралдан мөрд одоо ирсэн байгаа. Дундгой аймгийн сайхан овоосоос бол одоо аймгийн алдарт бие түжээ дэргүүтэй одоо олон сайн уяачаад өнөөдрийн хоёр цангал наадмыг одоо зорин ирсэн байна. За энэ одоо дэлгэцний харагдаж байгаа хамгийн наадмын одоо хөх бормор цагаан бормор хоёр бол одоо хоёулаа Өвөрхангай аймгийн 30 улсын зүүн алдарт бие Бямбагийн Бат баазрын хоёр бормороо цаатлынхан бормор бол одоо аймаг сум орон нутгийн том жижиг олон уралдаанд дөрүүлж харагдсан застай хурдан дүмнэх байгаа. Сүхбаатар аймгийн эрдэнэ цагаан сумын улсын авраг малчин сөхтгоогийн унаган адуу за аймаг үсгийн уралдаан сум орон нутгийн нийт 30 харигдад дөрүүлж ядгаа. Ийм одоо застай хурдан дүмнэх өнөөдрийн нэр эрдэмтний төрсөн нутаг болох Баянхонгор аймгийн Богд сумын төвийн улын өвөнөө одоо алтан доосоо өргөж нэр эрдэмтний 85 насны ам барь цангал нааданд хүлгийн жинд шалгахаар одоо Өвөрхангай аймгийн 30 улсмаас одоо хүрэлцэн ирсэн байна. За далайн нөмөр хотын хэр гэж одоо хонгор нутагтаа хурдан байгаа. Хурдан хэрмэр одоо тэр хамгийн ард талдан Чирнэлийн авцтай хүүхэдтэй марсан байгаа харагдаж байна. За энэ хэдэн мөрнийх нь одоо хамгийн дөрөнд яваад байгаа гөхөлтэй сайхан зээгтмөр өнөө жил одоо жин сумын бэр зингэл нааданд айргийн дурталсан Баянхонгор аймгийн жин сумын яаж харивжээгийн матчрын хурдан зээг талцмөр одоо марсан байгаа харагдаж байна. За энэ хамгийн наадалтны яваад байгаа өндөр зээгтмөр одоо Дундгой аймгийн сайхан овоосны аймгийн алдарт түжээгийн дээр дэтгэмэр ирсэн байна. Сүхбаатар аймгийн түмэн зөвсмийн хөгжилтэй ийм одоо хурдмөр байгаа. Битүү улаан ширны тээжнээтэй одоо сайхан хармар ус одоо марсан байгаа харагдж байна. Энэ бол одоо Өвөрхангай аймгийн Баянгол сумын ловсон алтан гэрлийн хурдан хармар ирсэн байна. За хөрчидөө Баянхонгор аймгийн Богд сумнаа зохион байгуулагдаж буй 20 дугаар зууны Монголын нэр цэхэтэн соён гэгэрүүлэг Богдын утга зохиол судлаач шинжлэлийн ухааны доктор профессор эрдэмтэн зохиолч Сономын Лувсанвандангийн мэндэлсний 85 насны ойн барь цангал наадмын хурдан ихэнхний мөр гарааныхаа зурхаагаас нэгэн зэрэг сайхан эргэж газраа цугларсан дөчгөрийн хурдан шандас түмэн эхөөд ийхүү гандар өмнө дураагараа газар өмбөрдөн өнөөдрийн хоёр цангал нааданд алтан доосоо өргөж өнгөн дээр нь Баянхонгор аймгийн Богд сумын яаж бие шин захилгаан халдсан гэдэг мөр гарч ирээ захиаллаа. За энэ бол одоо аргагүй хонгор нутгийн хурдан өмнө эхүүдийн нэг Баянхонгор аймгийн Богд сумын яаж бие шин захилгаан халдсан мөр өнөөдрийн хоёр цангал наадмын хурдан
Ихэнсний мөрдийн уралдааны өнгөн дээр одоо сайхан градусын уршилж аваад Баянхонгор аймгийн шинжлэлийн үе яаж Бямживийн хурдан улаамар мөн одоо градусын уршиллаа. Наадлаар нь одоо сайхан улаан хувцастай өгөхөд цагаамар градусан Өвөрхөн аймгийн баруун баян улаан сүм яаж Инктрийн цагаан гэдэг мөр градусын уршилж аваад Өвөрхөн аймгийн 30 усмын сумын алдарт үе яаж Бямбагийн Баттбаатарын хурдан Бормороос одоо градусын уршилж харагдаж байна. За өнгөний хэдэн бөмбөрний хамгийн ард талд нь хул хэрмэр нэг одоо сайхан градусын уршиллаа. Өвөрхөн аймгийн баян улсмын сумын алдарт үе Ташторчин Амбаатарын хурдан холмор одоо орж ирсэн уршиллаа. Хинтээ аймгийн үлдээ цэцгийн аймгийн алдарт үе яаж мянган адуу бэгд цэцрийн инктрийн одоо онгон адуу байгаа. За ингээд ихэнсний мөрдийн уралдааны өнгөн дээр энэ наадлаар Өвөрхөн аймгийн баруун баян улаан сум яаж инктрийн хурдан цагаамар одоо градусын уршилж аваад энэ хамгийн ард талд нь сайхан Бормороос одоо градусын уршилж харагдаж байна. Нэрийн зэмтэй өгөхөдөө сайхан Бормор одоо нэлээд дээгүүрхэн градусын уршилж харагдлаа. За энэ бол одоо Баянхонгор аймгийн Баянлиг сумын үе яаж Хүрдбаатарын хурдан Бормор Сүхбаатар аймгийн Асгад сумын өгшөлтэй аймгийн наадам 1-4 харагдсан юм одоо хурдан мөр градусан бол дундалд нь одоо цэнхэр утастай өгөхөдөө сайхан хүрэн зээлдмөр одоо уршлаад байгаа. Энэ бол одоо Баянхонгор аймгийн шинжлэлийн сумын үе яаж Бямживийн улаан гэдэг мөрөө аймаг сум орон нутагт олон дөрвөлж харагдсан Сүхбаатар аймгийн Түмэн зүг сумын өгшөлтэй аймаг үсгийн уралдаан 6 дөрвөлнэг харагдсан ийм одоо хурдан мөр байгаа. Ам үзүүн дээр номергүй өгөхөдөө цээжнэтээ сайхан холмор нэг одоо градусан уршлаад байгаа. Энийг бол дараахан танихгүй мөр байна. За бараан утастай өгөөдөө том хармороос одоо нэлээд дээгүүрхэн градусан уршилж харагдаж байна. За ингээд өнөөдрийн хөлс ингээд наадмын хурдан ихэнсний мөрдийн уралдааны үзүүрийн хэдэн одоо жаахан зэрэгэн тасарсан байгаа. За цэнхэр замцтай өгөөдөө цэнхэр зээжнэтээ сайхан хүрмөрөөс одоо нэлээд дээгүүрхэн градусан уршилж харагдаж байна. За ари хэдэн мөрнийх нь өнгөн дээр хийн дээр бас одоо улаан утастай өгөөдөө Бормор градусан Баянхонгор аймгийн үлдээ сумын гонгорын мөр гэдэг мөр градусан байна. Өвөрхөн аймгийн 30 усмын сумын алдарт үе Бямбагийн Баттбаатар үеж хөрлөж байгаа. Өнөө ажил одоо Өвөрхөн бүсийн уралдаанд 11 дуртасан аймгийнхаа нааданд айргийн уралдаатсан ийм одоо хурдан мөр байгаа. Энэ хэдэн мөрнийх нь өнгөн дээр Дунд аймгийн сайхан уусмын аймгийн алдарт үе Батулдын хурдан зээлмөр градусан одоо уршиллаа. За Батулд алдартыг бол одоо нутгийн төмөн говийнхан бол одоо түжээ гэдэг нэрээр нандахгүй сайн мэднэ. За энэ хамгийн наадалд нь ахаад одоо сайхан хармор одоо нэлээд дээгүүрхэн градусан уршилж харагдаж байна. За энэ хэдэн мөрнийх нь одоо дундад битүү улаан шар нэмнэтээ одоо сайхан хармар градусан уршилж байгаа. Өвөрхөн аймгийн Баянхонгор сумын үе яаж Лувсангийн алтан гэрлийн хурдан хармар гарч ирсэн. Дунд аймгийн дэлгэр хангасмын аймгийн алдарт үе яаж Таштуурын эрдэн зүхийн онгон адуу. За өнөө жил одоо Өвөрхөн аймгийн мөрний гişүтээний нааданд айрагчаа давхар ягаар иж уралдаж байгаа. Ийм одоо хурдан мөр байна. Том жижиг уралдаанд одоо 3-4 харагдаж байгаа. Ийм одоо хурдан хармар өнөөдрийн нааданд үзүүрийн хэдэн мөртөө очиж залгаж байгаа харагдаж байна. Хамгийн наадлаар ногоон замцтай өгөхөдөө сайхан ахар дуухан дэлтэй зээлдмөр уршиллаа. Энэ бол одоо Баянхонгор аймгийн жилийн үе яаж аривжаагийн мөртөчрийн хурдан зээлдмөр орж ирсэн уршиллаа. Өөрийнх нь одоо онгон адуу юм байлаа. За эцэг талдан бол одоо Баянхонгор аймгийн Галуу сумын өгшөлтэй ийм одоо хурдан мөрөө сум орнууд тагтаанаг 10 гаруй харигдад төрүүлж ядгаа. Хурдан зээлдмөр өнөө жил одоо Баянхонгорын бүсийн уралдаанд ам үзүүнд дурдсан жинслийн уралдаанд 6 дурдлаа шинэ жинслийн бүсийн уралдаанд 7 дурдсан ийм одоо хурдан мөр байгаа. Бараан онцтой өгөөдөө сайхан Бормор одоо хари хэдэн мөрний өнгөн дээр ороод ирсэн. Баянхонгор аймгийн Баянлиг сумын яаж Хүрдбаатарын мөр гэдэг мөр хари хэдэн мөрний өнгөн дээр одоо уршиллаа. Сүхбаатар аймгийн Асгад сумын өгшөлтэй энэ хэдэн мөрний хамгийн ард талд цээжнэтээ өсгий цагаан зээлдмөр гараад ирсэн. Энэ бол одоо Сүхбаатар аймгийн онгон адуу Дунд аймгийн сайхан уус сумын Батулдын хурдан зээлдмөр гараад ирсэн бол том зээлдмөр нь мөн одоо гараад ирсэн уршиллаа. Битүү нэмнэтээ сайхан хармар сая одоо харагдаад өнгөрсөн. За энэ бол одоо Баянхонгор аймгийн Богд сумын Сэр удын хар гэдэг мөр одоо уршилж байгаа харагдаж байна. За энэ нөгөө ишчимцэн зоохор гэж засгийн газрын бүсийн уралдаанд айрагдж үүсэн хурдан зоохормоор сая одоо дэлгэсний харагдаад өнгөрөх шиг боллоо. За ингээд ихэнсний мөрдийн уралдааны өнгөн дээр Баянхонгор аймгийн Богд сумын яаж ган хуйгийн хурдан хонгор халдсан мар гарч ирээ хөдөлжээ. За бүтэн мөрний зайтай гарч ирээ сайхан хөдөлсөн байгаа. Баянхонгор аймгийн Богд сумын ган хуйгийн хурдан хонгор халдсан мар бол одоо Дорногов аймгийн Ихэд сумын онгон адуу аймгийн нааданд 1 төрүүлж бүсийн уралдаанд 3 харагдсан. Ийм одоо завтайхан хурдан нүмнэг нь нэр тэртэмтний 85 насны амбэр цэнгэл наадмын ихэнсний мөрдийн уралдааны хөдлөө гараад ирсэн бол Өвөрхөн аймгийн 30 усмын сумын алдарт үе яаж Бямбагийн Баттбаатарын үеж урлуулж байгаа. Баянхонгор аймгийн үлдээ сумын гонгорын мөр ам үзүүн дээр гараад ирсэн. Баянхонгор аймгийн Богд сумын үе яаж бие бишийн захиргаан хардсан мөр нь айргийн уралдаар гараад ирсэн өчөж байгаа одоо үзэгчтэй харж байгаа. За бие бишийн захиргаан хардсан мөр хинтээ аймгийн цэнхэр мандал сумын өгшөлтэй аймгийн нааданд 2 дөрүүлнийг харагдсан. Сумын нааданд 8 дөрүүлд 8 харагдсан юм одоо завтайхан хурдан дүмнэх байгаа. За ер нь одоо уян норсон 90 норсон үедээ бол одоо ер нь цахилж яадаг хурдан дүмнэх бол одоо бие бишийн захиргаан хардсан мөр байгаа. За дунд талд нь яваад байгаа Баянхонгор аймгийн үлдээ сумын гонгорын мөр гэдэг мөр бол одоо Сүхбаатар аймгийн эрдэмтэн цагаан сумын улсын авраг малчин Сүхтгоогийн онгон адуу аймаг ус сумар нутагтан бол одоо 30 гаруй айрагдаад өрүүлж байгаа. Ийм одоо хурдан мөр байгаа. Өнөө жил Өвөрхөн аймгийн баяр зэнгэл нааданд айргийн урав дурдсан шүтээний нааданд одоо хүүхэдгүү төрүүлж байсан ийм одоо хурдан мөрөө. За засгийн газрын төвийн бүсийн хурдан мөрдийн уралдаа Өвөрхөн аймаг зохион байгуулалт 11 дурдсан байгаа. Өвөрхөн 30 усын сумын алдарт үе Бямбагийн Баттбаатар үеж урдлоо. Тэгээд за өнгөний хонгор халдсан мөр бол одоо Дорногов аймгийн Ихэд сумын өгшөлтэй ийм одоо хурдан мөр байгаа. Баянхонгор аймгийн Богд сумын үе яаж ган хуйгийн хонгор халдсан гэдэг мөр том жижиг олон уралдаанд дөрүүлж харагдсан. Бас л одоо завтай хурдан дүмэн ихүүдийн нэг яахан аргагүй одоо мөн байгаа. Баянхонгор аймагтаа 1 дөрүүлж аймгийн бүсийн уралдаанд 3 харагдсан ийм одоо хурдан дүмэн их.
За өнгөрсөн жил одоо Баянхонгор аймгийн говийн бүсийн хурдан бортын уралдаанд бие биш гэдэг хүн бол одоо азрах их насны мөр одоо хоёулангийн зэрэг дөрүүлгээд өнөө жил одоо Богд сумын зохион байгуулагчсан аймгийн бүсийн уралдаанд энэ халдсан мөр амс одоо сэрэгхэн сайхан дөрүүлгэж байсан бол Баянхонгор аймгийн Богд сумнан зохион байгуулагдаж 20 дугаар зууны Монголын нэр зохиолын соён гэрүүлэгч Бооцын утас зохиол судлаач шинжлэлийн ухааны доктор профессор эрдэмтэн зохиолч Сономын Лувсанвандангийн мэндэлсний 85 насны он дээр зингээл наатан хурдан халдсан мөр найргийн урагдар гараад ирсэн байгаа. За өөрхөн ангийн Баянхонгор сумын алдарт яаж Даштрчин амбатын хурдан хул хэрмэр одоо энэ дэлгэсний харагдаж байна. Хэнтэй ангийн үлзий цэцгний ангийн алдарт яаж Бэгд сутрын инхтрийн одоо онгон адуу байгаа. Энэ хэдэн мөрнийхэн өнгөн дээр битүүн нэмнэтэй сайхан халтармөр одоо гараад ирсэн ууштай байгаа. За энэ битүүн нэмнэтэй халтармөр өөрхөн ангийн Богд сумын яаж Хүрүүжвийн хурдан халтармөр гараад ирсэн ууштай байгаа. Түүний ард талаар Баянхонгор ангийн Баянхонгор сумын яаж Ишимцийн хурдан цонхормор мөн одоо гараад ирсэн ууштай байгаа. Энэ хамгийн наадлаар одоо цэнхэр утастай үхэтэй сайхан зээрдмөр ууштай байгаа. Баянхонгор ангийн шинжлэлийн сумын яаж Ямжвийн хурдан улаан гэдэг мөр гараад ирсэн ууштай байгаа. Энэ бол одоо хонгор нутагтаа том жижиг олон уралдаанд дөрүүлж аригч ийм одоо хурдан мөр байгаа. Баянхонгор аймгийн жилийн сумын яаж Арвжаагийн Матчраг гэдэг залуу хоёр одоо их насны мөр мордуулж байсан. Хоёулаа одоо тэр цоохор мөрний ард тал дээр гараад ирсэн өршөлж харагдаж байна. Өнгөн дөрний одоо улаан цамцтай үхэтэй сайхан халдсан мөр нь өнөө жил жилийн сумынхан бэрц ингээд нааданд айргийн давд дурталсан ард дээр нь одоо ногоон цамцтай үхэтэй зээрд мөр нь 6 дурталж байсан юм байна. За харийнх нь одоо тэр ахар талтай ногоон цамцтай үхэтэй зээрд мөр одоо орон нутагтаа олон дөрүүлж харагдсан ийм одоо хурдан мөр байгаа. Эцэг талдаа Баянхонгор аймгийн галуу сумын өвшөлтэй сум орон нутагтаа 10 гаруй аригтай дөрүүлсэн ийм одоо хурдан мөр юм байгаа юм. За энэ эдэн мөрнийх нь өнгөн дээр өөрхөн аймгийн Богд сумын яаж Хүрүүжвийн хурдан халтармар гараад ирсэн уршилж байгаа. За Арвжаагийн Матчрын хурдан зээрдмөр нь одоо наадлаар нь дуулаад уршилах нэ. Түүний ард талаар Баянхонгор аймгийн Баянхонгор сумын яаж Ишимцийн хурдан зоохормор засын бүсийн уралдаанд айрагдаж байсан ийм одоо зартай хурдан нэмнэг байгаа. За бараан утастай үхэтэй сайхан хармар одоо нэлээд ширүүхэн үлтэй уршилдаа. За энэ одоо бараан утастай үхэтэй хармар одоо нэлээд хойгноос одоо гараад ирсэн уршилаад байгаа да. За энэ эдэн мөрнийх нь өнгөн дээр одоо Дундгой ангийн сайхан овоо сумын Эрдэнэтийн хурдан зээрдмөр ороод ирсэн бол Эрдэнэтийн хурдан хүрмөр цээжнэтэй мөн одоо орж ирсэн уушаалаа. Баянхонгор аймгийн Богд сумын ангийн алдарт яаж далайн нөмрөтийн хурдан хэрмөр энэ эдэн мөрний өнгөн дээр гарч ирсэн бол сайхан овоо сумын ангийн алдарт яаж Түжээгийн хурдан зээрдмөр мөн одоо орж ирсэн уушаалж харагдаж байна. Баянхонгор аймгийн Богд сумын Сэротийн хурдан хармар энэ хоёр мөрнийх нь өнгөн дээр гараад ирсэн уушаалж бол Баянхонгор аймгийн Богд сумын яаж Гамбатын хурдан хармар түүний ард тал дээр одоо оршилж байгаа. За Гамбатын хар гэж одоо бүхэлдээ сайхан хармар ороод ирсэн байгаа. Энэ сумын нааданд нэг дөрөж 7 харигдсан юм одоо хурдан мөр байгаа. Өнгөн дээр нь Баянхонгор аймгийн Богд сумын Сэротийн хурдан хармар одоо ороод ирсэн уушаалж байгааг үзэгчтэй охин харж байгаа. За энэ бол одоо нэг 20 хэдийн бүрэн дээр яваад мөртүүдийг үзэгчтэй охинд харуулсан. За Баянхонгор аймгийн Богд сум гэдэг бол яахан аргагүй бас одоо алдартан авиатнуудын хөлгөө сайхан нутаг байгаа. Энэ Богд нутгаас хөрөнгө гарсан олон сайхан алдартан авиатнуудын нэг нь бол одоо өнөө жил энэхүү 85 насныхын өргөн хөлгөө сайхан тэмдэглэн өнгөрүүлж нэр тэнцэнтэн Сономын Лувсанвандангийн гэдгийг одоо үзэгчтэй охин сайн мэднэ. За энэ хэдэн мөрний хамгийн наадлаар сайхан саарлмөр уршилдаа энэ саарлмөр бол одоо Баянхонгор аймгийн жилийн сумын яаж Алтан гэрлийн саарл гэдэг мөр уршилдаа. Хинтээ ангийн цэнхэр мэндэл сумын нэгэн одоо өнөө жил аймгийнхаа нааданд айргийн дөрөв дурдсан эрдэнэ зөвхөн бүсийн уралдаанд 7 дурдсан ийм одоо хурдан саарлмөр өнөөдрийн нааданд милээ хойгноос гарч ирээд одоо уршилж байгаа харагдаж байна. Тархин дурдаад байсан халтар мөрний одоо хөл жаахан саарлаа. Бараа утастай үхэтэй сайхан халтар мөрийн өөрхөн ангийн баруун баян улаан сумын яаж инхтрийн хурдан хэрмэр байсан юм шиг байна та. За энэ хамгийн наадлаар нь одоо Баянхонгор аймгийн жилийн сумын яаж Алтан гэрлийн хурдан саарлмөр ороод ирсэн байгаа. За соёл өнгөрөө бол одоо жилийн сумынхаа наадам түрүү мөрөд дурдж байсан. Энэ жил одоо Богдын бүсийн уралдаанд 7 дурдсан байгаа. Яг энэ дуун дээр одоо Богд сумын зохион байгуулагчсан аймгийн бүсийн уралдаанд 7 дурдж байсан санагдаж байна. Хинтээ аймгийн цэнхэр мэндэл сумын нэгэн одоо Баянхонгор аймгийнхан бэр зингээл нааданд өнөө жил айргийн дөрөв дурдлаад эрдэнэ зөвхөн бүсийн уралдаанд 7 дурдсан. Хурдан саарлмөр хойгноос гарч ирээд одоо дуулсан болоо. За өнгөн дээр нь бол одоо Дундгой аймгийн сайхан уусмын аймгийн алдарт яаж Түжээгийн зээлмэр гараад ирсэн байгаа. Баянхонгор аймгийн Богд сумын аймгийн алдарт яаж далайн нөмрөтийн хурдан хэрмэр. За соёл өнгөрөө хонгорын шигшүүл хурд уралдаанд төрүүлж байсан. Баянхонгор аймгийнхан бэр нааданд айрагдаж байсан. За мөн одоо өнөө авар одоо Баянхонгор аймгийн Богд сумын зохион байгуулагч аймгийн бүсийн уралдаанд айрагдсан. Энэ бол одоо Төв аймгийн Сэргэлэн сумын Монгол улсын тулбандаа бай Дамдаржаагийн ангийн нэгэн одоо Төв аймгийн Сэргэлэн сумын засаг дарга Монгол улсын мандаа бай Дамнин өммийн дашагсны ачхуу инхтэвний инквираар дамжиж гарч ирсэн ийм одоо хурдан мөр байгаа. За цээжнэтэй өсгий цагаан сайхан зээрдмөрөөс одоо үржлээд байгаа Дундгой аймгийн сайхан овоосмын Батбалтын хурдан өсгий цагаан зээрдмөр байна. Баянхонгор аймгийн жилийн сумын Арвжаагийн Матчрын хурдан зээрдмөр 3 мөрний хамгийн ард талд нь яваад байгаа. За мөн одоо улаан цамцтай үхэтэй гөхөлтэй зээрдмөр нос одоо дарахад ухаан сайхан гараад ирсэн үржлээд байгаа. Энэ эдэн мөрнийхэн өнгөн дээр хинтээ ангийн үлзий замны мянган адууд ангийн алдарт яаж Бэгд сутрын инхтрийн нэгэн адуу өөрхөн ангийн Баянхонгор сумын алдарт яаж Даштрчин амбатын хурдан хул хэрмэр гараад ирсэн бол Баянхонгор аймгийн Баянхонгор сумын яаж Ишимцийн хурдан зоохормор аман хөзүүн дээр нь гараад ирсэн уушаалж байгаа. Дундгой ангийн сайхан овоо сумын Эрдэнэтийн хурдан хүрмөр түүний ард талаар тод улаан шар цээжнэтэй гараад ирсэн бол ногоон цээжнэтэй сайхан хэрмэр дээгүүрхэн гараад ирсэн.
Өвөрхөн аймгийн Богд сумын үе цэвэн сүрэнгийн дуудаа хэрэгдэг мөр байна. Аймгийн наадам 6 хэрэгдэг сумын наадам 8 дөрүүлсэн гэж одоо бүртгүүлсэн. Сүхбаатар аймгийн Асгар сумын өгчөлтэй Өвөрхөн аймгийн Богд сумын үе цэвэн сүрэнгийн дуудаа хэрэгдэг мөр гараад ирсэн байгаа. Энэ наадлаар нь удаан өмөдөө өгөхөд ахаад нэг сайхан саардмар гарч ирсэн учраас Өвөрхөн аймгийн Богд сумын үе Баттумрын хурдан саардмар гараад ирсэн байна. Баянхонгор аймгийн жилийн харивжаагийн боточрын 2 зэрэгмөр хоёулан гараад ирсэн учраас Өвөрхөн аймгийн Богд сумын үе хөрөвжвийн хурдан халтрамар энэ хэдэн мөрний өнгөн дээр одоо гараад ирсэн байгаа. Түүний ардал дээр нь улаан шар нэмлэттэй сайхан харамар гараад ирсэн. Өвөрхөн аймгийн Баянхонгор сумын үе яаж Лувсангийн алтан гэрлийн хурдан харамар гарч ирсэн. Дунд аймгийн дэлгэр хангай сумын аймгийн алтар туяа Дашторын эрдэмтэн зүгийн унган адуу байгаа. Монгол өмнөний морины шигтэний наадал хайрагчаа давхар ягараар удаж байгаа юм одоо хурдмар байгаа. Лувсангийн алтан гэрэл гэдэг хүнийг бол одоо Өвөрхөнгийнхэн гэгээ гэдэг нэрээр намдахгүй сайн мэднэ. Алтан ботгоны эзэн Лувсангийн алтан гэрлийн хурдан харамар гараад ирсэн учраас хамгийн ардалт нь Баянхонгор аймгийн Богд сумын аймгийн алтар туяа далайн нөмрөдийн хурдан хэрмэр гараад ирсэн. Монгол улсын авиат малчин тод мандаа Дамдаржигийн ононгийн адуу байгаа. За мөн одоо Баянхонгор аймгийн Баянлиг сумын үе Хүрэл баатны хурдан бормор ороод ирсэн байгаа харагдаж байна. Дунд аймгийн сайхан Уваа сумын Батултын хурдан өсгий цагаан зээлмөр ос одоо ороод ирсэн учраас харагдаж байна. Баянхонгор аймгийн Шинжлэлийн сумын үе Мөнх баатны хурдан хулмөр ос одоо орж ирсэн болтой байна. Сүхбаатар аймгийн Халзан сумын онон одоо аймаг усын уралдаад 7 харагдсан хурдан хулмар 10 хэдэн мөрөнд одоо ороод ирсэн байгаа. Баянхонгор аймгийн Жилийн сумын үе харивжаагийн боточрын 2 зэрэгмөр хоёулан одоо гараад ирсэн байгаа. Арын зээлмөр нь өнөөж сумандаа хайрагдсан. За өнгөнийхэн зээлмөр 6 дурталсан байна. За засгийн газрын бүсийн уралдаанд хайрагдж байсан Баянхонгор аймгийн Баянхонгор сумын үе ишчимцийн хурдан зоохормор энэ гурван мөрнийхэн өнгөн дээр гараад ирсэн. Сүхбаатар аймгийн Халзан сумын онон адуу аймгийн наадамд 4 харигдсан юм одоо дөрмөгдөн хурданмар байгаа. Дунд аймгийн сайхан Уваа сумын Эрдэнэбаатны хурдан хөрмөр хамгийн ардалт нь гараад ирсэн бол өнгөн дээр нь одоо сайхан хул ярмар уушлаад байгаа. Өвөрхөн аймгийн Баянхонгор сумын алдарт бие Дашторжин Амбаатны хурдан хул ярмар хэнтэй аймгийн үлдээсэн тосгоны мянган адууд аймгийн алдарт бие Бэгд судрын инхтрийн онон адуу байгаа. Онон адууныхаа зөвлөлийн гүний онцгой дээр суман намгад арддаг юм байна. За өнөө жил одоо сумандаа дөрүүлсэн гэсэн мөр баха. Би шинэ захиргаа хатсан мөрний хөл одоо жаахан заарсан 10 хэдэн мөр нь одоо тохож ирж байгаа харагдаж байна. За ингээд өнгөний мөрдийг одоо үзэгч та бүхэндээ өнөөдөр сайхан харуулъя. За Баянхонгор аймгийн Богд сумын уул нэр эрдэмтэн Сономын Лувсанвандангийн мэндэлсний 85 насны омбер зингэл наадмын хурдан ихнэсний мөрдийн уралдааны үзүүрийн 2 мөр бол одоо өнөөдрийн наадам нэлийн одоо сэрэг нь одоо тасарсан байгааг үзэгч та бүхэн сайн ярлаа. За өнгөний мөрднүүдийн баяр бол одоо солигдсон байгаа шүү. Цагаан мөрн өнгөн дээр ангарч ирээ сахилж байгаа юм биш үү? Баянхонгор аймгийн үлдээ сумын яаж хонгорын мөр гэдэг мөрийг Өвөрхөн аймгийн 30 ус сумын сумын алдарт бие Бямбагийн Батбаатар үеж орлуулж байгаа. Сүхбаатар аймгийн Эрдэнэ цагаан сумын улсын авраг малчин Сүхтогоогийн онон адуу. За өнөө жил Өвөрхөн аймгийн нааданд айргийн урд турлаа засгийн газрын бүсийн уралдаанд 11 дуртаасан шүтээний нааданд хүүхдүүд дөрүүлсэн ийм одоо хурдмар байгаа. Дорногов аймгийн Ихэд сумын онон адуу Баянхонгор аймгийн Богд сумын ган уягийн хурдан хонгор халдсанбар ам хөдөлгөөн дээр гараад ирсэн уршиж байгаа. За энэ борморч одоо ер нь Өвөрхөн Баянхонгор чигт одоо ер нь том жижиг олон уралдаанд төрүүлж харагдсан. Яахан аргагүй одоо хурдан төмөн эхэлдэ. Аймаг одоо аймаг үсгийн уралдаан суморнуудын наадмыг одоо 30 гаруй харагдаад төрүүлж чадваа. Сүхбаатар аймгийн Эрдэнэ цагаан сум гэдэг бол одоо их орны наран мандах зөв өмнөд хязгаар. За Эрдэнэ цагаан одоо яахан аргагүй одоо ихнэсний мөр төрдөг ийм одоо сайхан нутаг байгаа. Сүхбаатар аймгийн Эрдэнэ цагаан сумын Батчрын инколтын дүүгүүр саарал мөр өгцөр хэрэггээд одоо төрийн нутгийн олон сайхан хурдан төмөн эхүүдийг нэрлэж болно. Ардын хөсөлийн 90 жилийн омбер зингэл наадам мөн одоо Эрдэнэ цагаан унган ихнэсний мөр одоо төрүүлсэн гэдгийг үзэж та бүхэн мэднэ. За Дорногов аймгийн Ихэд сумын унган одоо Баянхонгор аймгийн Богд сумын яаж ган уягийн хурдан хонгор халдсанбар ам хөдөлгөөнөөр гараад ирсэн уршиж байгаа. Арслан дуухан жээштэй авраг дуухан ястай сайхан хонгор халдсанбар бол одоо Баянхонгор аймгийн Богд сумын ган уягийн хурдан хонгор халдсанбар аймгийн наадмын нэг төрүүлж аймаг үсгийн уралдаанд 3 харигдсан юм одоо хурдмар байгаа. За 3 дээр бол одоо Өвөрхөн аймгийн Баянхонгор сумын сумын алдарт бие Дашторжин Амбаатны хурдан хул хэрмэр ороод ирсэн уршиж байгаа. Баянхонгор аймгийн Баянхонгор сумын яаж ишчимцийн хурдан зоохормор ороод ирсэн байна. За мөн одоо Баянхонгор аймгийн Жилийн сумын яаж харивжаагийн боточрын хурдан зэрлэмэр замын дундаа одоо цангирдаар тарлаад байдаг. Үе үех нь одоо уршилж уралдаад байдаг хурдмар байна да. За би шинэ захиргаа хатсанмар одоо хөл жаахан саарсан байгаа. Энэ хэдэн мөрнийхэн өнгөн дээр Өвөрхөн аймгийн Богд сумын яаж цэвэн сүрэнгийн дуудаа хэрэгдэг мөр гараад ирсэн уршиж байгаа. Баянхонгор аймгийн Жилийн сумын яаж харивжаагийн боточрын хурдан зэрлэмэр дундалт нь байна. Дундгов аймгийн дэлгэр хангай сумын аймгийн алдарт бие Дашторын эрдэнэ зүхийн онон адуу Өвөрхөн аймгийн Баянхонгор сумын Лувсангийн алтан гэрлийн хурдан харамар мөн одоо ороод ирсэн уршиж байгаа. Баянхонгор аймгийн Жилийн яаж алтан гэрлийн хурдан саармар 10 хэдэн мөрнийхэн өнгөн дээр орж ирлээ. Жилийн мэмжгүй хурдан улаамар мөн одоо түүний ардал дээр ороод ирсэн байгаа байна. Дундгов аймгийн сайхан Уваа сумын яаж Батултын хурдан өсгий цагаан зээлмэр энэ одоо уушлаад байгаа. Хамгийн одоо цаад алт нь одоо энэ хамгийн ардалд яваад хулмар бол Баянхонгор аймгийн Шинжлэлийн сумын яаж Мөнх баатны хурдан хулмар Сүхбаатар аймгийн Халзан сумын онон адуу аймаг үсгийн уралдаанд 7 харигдсан ийм одоо хурдмар байгаа. За Дундгов аймгийн сайхан Уваа сумын Батултын хурдан өсгий цагаан зээлмэр одоо гараад ирсэн уршиж байгаа. Энэ хэдэн мөрний хамгийн ардалт нь яваад Өвөрхөн аймгийн Богд сумын яаж Баттумрын хурдан саардмар байна. За Баттумрын хурдан саардмарных нь өнгөн дээр нэлээд одоо том хөвгөтэй сайхан бормор ороод ирсэн уршиж байгаа. Баянхонгор аймгийн Баянлиг сумын яаж
Хүрлбаатарын хурдан мөрмөрөө Сүхбаатар аймгийн Асгад сумын өнөкөн одоо аймгийн наадамд 1-4 харагдсан сумын наадамд 10 гаруй харагдаад төрүүлсэн ийм одоо хурдан мөрмөр 8 номертой мөрцөө өнөөдөр нэг 8-9 багцаагаар урьшлаад байгаа. За Баянхонгор аймгийн шинжлэлийн сумын яач Бямживийн хурдан улаамар бол одоо Сүхбаатар аймгийн Төмөн зүг сумын өнөкөн одоо аймаг үсгийн хуралдаан 6 төрүүлнийг харагдсан ийм одоо хурдан мөр байна. Далайн нөмрөө талдартын хурдан Хээрмөр усаа гараад байсан учраас Баянхонгор аймгийн шинжлэлийн сумын Алтан гэрлийн хурдан саарлмаар аймгийнхаа наадамд өнөөдөр айрагдсан ийм одоо хурдан мөр байгаа. За ингээд өнгөний мөрдүүдийг үзэгч та бүхэндээ одоо ахаад сайхан харуулъя. Баянхонгор аймгийн шинжлэлийн сумын Аривжаагийн Батчирийн хурдан зээрдмөр нь одоо хамгийн ард талд нь яваад байгаа. За Дорнов аймгийн их эзэмийн оногн одоо Баянхонгор аймгийн Богд сумын ган уйгийн хурдан хонгор халзамар хөтөлсөөр угаад одоо хөл нэлээд шаарлаад газрын нэлээд одоо цээшин сайхан гарч иртэл одоо хөтөлж оролцсон бол одоо харийнхан хэдмэр одоо туулаад уршаадсан байгаа. Энэ хэдмэрнийх нь хамгийн ард талд яваад байгаа цээшнээтэй сайхан хөрмөр бол Дунд аймгийн сайхан овоосмын яаж Эрдэнэ баатарын хурдан хөрмөр ороод ирсэн байна. Баянхонгор аймгийн Баян овоосмын яаж Ишимтийн хурдан цоохормор Сүхбаатар аймгийн Халдсан сумын оногн одоо байгаа. Баянхонгор аймгийн шинжлэлийн сумын яаж BFC хурдан цахилгаан халдсанмараас одоо урьшлаад байгаа. Баянхонгор аймгийн Богд сумын яаж үзэгчтэй. BFC хурдан цахилгаан халдсанмар Хинтээ аймгийн Цэнхэр мандал сумын оногн одоо аймгийн наадамд 2 төрүүлнийг харагдаад сумын наадамд 8 төрүүл 8 харагдсан ийм одоо хурданмар байгаа. Энэ одоо шар утастай үгэдээ Цэнхэр зэжнээтэй урьшлаад байгаа. За урьслаад одоо үзүүрийн мөртүүдийг харуулхад шар зэжнээтэй шар цамцтай үгэдээ хээрмэр гараад байсан. Өврөн аймгийн Богд сумын яаж Цэвэн сүрэнгийн дуулаа хэр гэдэг мөр ороод байсан. Сүхбаатар аймгийн Асгад сумын оногн одоо сумын наадамд 8 төрүүлсэн аймгийн наадамд 6 харагдсан гэж одоо үргэлжлүүлсэн байна. За энэ нөгөө Аривжаагийн Батчирийн хурдан зээлдмөр түүний ардтал дээр нь Баянхонгор аймгийн жилийн яаж Алтан гэрлийн хурдан саарлмар уршаалаа. Алтан гэрлийн саарлмар Хинтээ аймгийн Цэнхэр мандал сумын оногн одоо байгаа. За аймгийнхаа наадамд өнөө жил аяаргийн дээр дурталсан Эрдэнэ зөвхөн бүсийн уралдаанд 7 дурталсан хамгийн ард талд нь өнөө жил Баянхонгор аймгийн Богд сумын зохион байгуулагчсан аймгийн бүсийн уралдаанд харагдсан соёлын үрийн хонгорын шигшил уралдаанд түрүү мөнөд хурдалж байсан Монгол улсын тодмондоо бай Дамнаржаагийн аймгийн оногн одоо Баянхонгор аймгийн Богд сумын аймгийн алдарт яаж Далайн нөмрөтийн хурдан хээрмөр одоо ороод ирсэн байгаа. За далайн нөмрөтийн хурдан хээрмөр одоо өнөөдрийн наадамд нэлийн одоо тарганхан далдаа нэлийн одоо салгаар дуухан мордсон юм бол одоо их л одоо хойроос туулаад байгаа. За энэ бол одоо Хөв аймгийн Сэргэлийн сумын Монгол улсын тодмондоо бай Дамнаржаагийн оногн одоо Төв аймгийн Сэргэлийн сумын засаг дарга инх тайвны инквирээр одоо дамжиж гарч ирсэн ийм одоо хурдан мөр байгаа. Хонгор нутгийн бас л одоо хурдан төмөний кодын нэг бол яахан аргагүй далайн нөмрөтийн одоо хурдан хээрмөр юм байна. За Баянхонгор аймгийн жилийн сумын яаж Аривжаагийн Батчирийн хурдан зээлдмэр энэ одоо дэвстэй харагдаад байгаа. Энэ хоёр мөрнийхэн өнгөн дээр Өврөн аймгийн Баянгол сумын алдарт бай Ташторчин Амбаатарын хурдан хол хээрмөр гараад байсан. Түүний ардтал дээр нь Өврөн аймгийн Баянгол сумын Лувсангийн Алтан гэрлийн хурдан Харамр одоо гараад ирсэн. Харамр одоо Дунд аймгийн Дэлгэр ханган сумын аймгийн алдарт бай Ташторгийн эрдэнэ зөвхийн одоо оногн одоо за 3 төрүүл 4 харигчаад байгаа. Ийм одоо хурдан мөр байлаа. Шүтээний наадамд харигчаад ирсэн. Хурдан мөр өнөөдрийн наадамд давхар ягаар одоо энэ нэр төрөлтөнд Сономын Лувсанвандангийн мэндэлсний 85 насны амбэр зингэл наадамд алтан даасан өргөж байгаа. Өврөн аймгийн Богд сумын яаж Цэвэн сүрэнгийн дуулаа хэр гэдэг мөр гараад ирсэн. Өнгөн дээр нь Баянхонгор аймгийн жилийн сумын яаж Аривжаагийн Батчирийн хурдан зээлдмөр байгаа. Эцэг талдаан Баянхонгор аймгийн Галуу сумын өгшил орсон Сумар нутгийнхаа наадамд 10 гаруй нарийд төрүүлсэн ийм одоо хурдан мөр байгаа. Өнөө жил одоо Баянгов дамын үзүүлээ жинстэд 6 дуралдаад шинэ жинсийн бүсийн уралдаанд 7 дурдалсан ийм одоо хурдан мөр байна. За ингээд их насны мөртийн уралдааны хөнгөн дээр Өврөн аймгийн 30 улсын яаж Ямбагийн Батбаатарын үж орлуулж байгаа Баянхонгор аймгийн үржээцмээ гонгорын хурдан мурмар гарч хөтөлсөн байгаа. Сүхбаатар аймгийн Эрдэнэ цагаан сумын улсын ураг малчин зөвхөн оногн одоо за аймаг болон аймаг ус Сумар нутгийн наадамд 30 гаруй харигдад төрүүлж байгаа хурдан цагаан мөр өнөө жил Өврөн аймгийн баяр цэнгэл наадамд аяаргийн ураг дурдлаа засгийн газрын төвийн бүсийн хурдан мөрдийн уралдаанд 11 дурдлаж Монгол төмний морины гишүүтэйний наадамд хүүхэдгүй түрүү мөнгөд дурдласан ийм одоо хурдан мөр гарын хэдэн мөрнийхэн өнгөн дээр Баянхонгор аймгийн жилийн сумын яаж Аривжаагийн Батчирийн хурдан зээрдмэр нь одоо урьшлаад байгааг үзэгч та бүхэн харж байна. За зээрдмэрний хардтал дээр Баянхонгор аймгийн жилийн сумын Алтан гэрлийн хурдан саарлмар мөн одоо ороод ирсэн уршилж байгаа. Дунд аймгийн Дэлгэр ханган сумын аймгийн алдарт бай Ташторгийн эрдэнэ зөвхийн оногн одоо Өврөн аймгийн Баянгол сумын Алтан батганы эзэн Лувсангийн Алтан гэрлийн хурдан харамраас одоо орж ирсэн. За ингээд их насны мөр уранд орж ирэхэд Өврөн аймгийн 30 улс сумын Бямбагийн Батбаатарын үж орлуулж байгаа Баянхонгор аймгийн улсын сумын яаж хонгорын мөрмөр төрүүлэн төмөн олныг үйсгсэн бол Өврөн аймгийн Баянгол сумын сумын алдарт бай Ташторчин Амбаатарын хурдан хол хармар хаман хүзүүнд хурдаллаа. Өврөн аймгийн Баянгол сумын яаж Лувсангийн Алтан гэрлийн хурдан харамар айргийн урав Жинстийн Аривжаагийн Батчирийн хурдан зээлдмэр айргийн дөр дурдалж Алтан гэрлийн хурдан саарлмар айргийн дав дурдаллаа. Өврөн аймгийн Богд сумын Цэвэн сүрэнгийн дуулаа хээрмэр 6 дурдалж Баянхонгор аймгийн Богд сумын аймгийн алдарт бай далайн нөмрөтийн хурдан хээрмэр 7 дурдаллаа. Ишимтийн хурдан зоогормор 8 дурдаллаа. Аривжаагийн Батчирийн зээлдмэр нь 9 дурдалсан бол BFC захилгаан халдсанмар 10 дурдал. Дундын сайхан аваагийн Эрдэнэ баатарын хурдан хөрмөр 11 дурдаллаа. Баянхонгор аймгийн шинжлэлийн сумын яаж Бямживийн хурдан улаамар 11 дурдаллаа. Баянхонгор аймгийн шинжлэлийн сумын яаж Мөнхбаатарын хурдан хулмар 12 одоо 13 хурдан орж иж байгааг үзэгч та бүхэн да. Сүхбаатар аймгийн
халдсан сумын унган адуугаа Баянхонгор аймгийн Богд сумын ган хуйгийн хурдан хонгор халдсамар дундуугийн сайхан овоогийн Эрдэнэлтийн хурдан зэрдмөр юу Түжээгийн зэрдмөр өнөөдрийн нааданд нэлээд дээгүүрхэн орлоо. Өвөрхөнгөн Богдын Баттөмрийн хурдан саармараас одоо 16 долоогийн багцаагаар орж иж харагдаж байна. Баянлагийн Хүрэлбаатарын хурдан Бормороос одоо нэлээд дээгүүрхэн орлоо. За баяр үргээ. За баярлалаа. Наадамд Бормор сайхан төрүүлглээ өөрөөс танилцуулаач. Би өөрөнгө очиж сумын Батбаатар гэж юм бэ? За Борморны удам өгшөл урд өмнө хэмжлээ гэж. Батбаатарын эрдэнэ цагааны улсын сайн малчин бүдүүн сөхтөгөө гэж үний унгаа дуу. За энэ жилийн хэд хөө яана? Энэ жил одоо 9 дэх гэж байна. 9 дэх гэж байна. Хаана яаж уралдаа? Хамгийн сайхан аймагта гурвалсан бүст 11 гэсэн сая шүтэнэ наадамдаар сул төрүүлсэн. За. Тэгээ жижиг наадамд л олон төрүүлсэн. Энэ жил одоо хэд настай мөр байна? Энэ жил одоо 13 настай мөр. Энэ наадамд одоо холмор ам үзүүлэлээ өөрөөс танилцуулаач. Би өөрөнгө Баянхонгор сумын ялт дээр Скандатар гэдэг юм байна. За. Тэрмөрний удам өгшөл урд өмнө хэмжлээс хэрэг. Энэ Хэмтэн аймгийн Өрзөцсөн аймаг ялт дээр Чигтэр гэдэг юм байна. За. Одоо Сономын төрүүлээд шинжил төрүүлээд шинжилтэй 4-5 орчиж юм. 6 дахь нь одоо энэ орчтой. За, хармар цагаан харагдлаа өөрөөс танилцуулаач. За би өөрөнгө Баянхонгор сумын Тэгэрл гэдэг юм байна. За, хармарны удам өгшөл урд өмнө хэмжлээс хэрэг. За энэ дундгой аймгийн Дэлгэр ангаас аймаг ялттай эрдэнэс гэдэг үний онгомор байна. Энэ жил их хурдан байгаа. Авчмаар байгаа. За. Хаана яаж томоохон хэмжлээс зэрэг. За сая 10 жилийн хойд хайргийн 4 орчод байсан. Тэгээд энэ давуу наадмын аймагт 4-5 орчихсон. 3 төрүүлээд 5 арихч юу. За. Ичээд гуравлаа. Наадмын зөвхөн Монголдлаа. За сайхан байна. За намайг Баянхонгор аймгийн жилийн сумын аймгийн алдарт Жарвжаа гэдэг нэг чигдэг юм байна. За, зэрдмөрний удам өгшөл урд өмнө хэмжлээс зэрэг. Миний зэрдмөр унгамаар байгаа. Эцэг тал нь болохоор Баянхонгор аймгийн галууд сумын диндүү тавсрынгийн диндүү гэж залуу бүжмаа гэдэг юм. Тэр залуугаас авчихсан. Агзаа их аяг эцэг. Энэ Богд сум манай сум 7 жил төрүүлсэн. Урд дээр. Тэрний үед. За, урд өмнө яаж төгчөөсөн мөр вэ? Урд өмнө нийтдээ одоо аймаг өстөл орж байгаагүй. Тэгээ сум орон нутагтаа нэг 3-4 төрүүтэй 10 гаруй хэрэгтэй. За. Тийм дээ. Сая энэ дээр бол одоо энэ тавтахгүй юм ярьж байгаа. За, хаана яаж оролдоо? Баянхонгор сумын ард дэв сулч дам үзүүлсэн. Жийцэн хард дэв сул 200 мянган төгрөгтэй сургаагаад өгөх. Наан ахын нэг албамөр нь тавлаад энэ зургаас. Тэгээд говийн бүсийн данш юу яваад. Шинжээс говийн бүс төчиж долоолсон. Тэгээ сая нэг наадам баг наадам дөрүүлчгээд 5 дахь хүрээ гарч ирээ. Би Баянхонгор аймгийн жилийн сум яач. Тэгэрнээ сэддэг. За. Саарламрны удам өгшөл урд өмнө хэмжлээс нэрш. Саарламр хэдий зэкэр мандал одоо энэ жилийн аймагтаа 7-оод Эрдэнэ цагтайхан бас аймаг төрөвлөд Эрдэнэ цагтайхан бас 7 олчоод энэ давхраа ягаар хэлсэн сайхан тавлаа. Энэ наадмын зохион байгуулж байгаа сон өөр хүмүүс сайн нарт нь өрөөнийг сайн сайхан хийсээрээ. За, Саарламр одоо энэ жил хэдтэй мөр вэ? Энэ жил шинэ 7 тонороо. Энэ жилийн одоо хэд дэх давхраа байна? Энэ жилийн 4 дэх давхраа. Хаана яаж орлож байгаа? Баян 6-аад аймагтаа дөрвөлөө Эрдэнэ цагтад төвөн бүстэн 7 олчоод. За, урд өмнө бас яаж төгчсөн мөр вэ? Урд өмнө саяаландаа жинстер төрүүлээд сая өвлийн гоён бүстэ Богд 7-аад энэ ярьж. Баажиг наадам дараа гараарсан одоо. Come on!
За энэхүү Баянхонгор аймгийн Богд сумын нутаг төвийн голын хөвөнө зохион байгуулагдаж буй Баянхонгор аймгийн Богд сумын угуул 20 дугаар зууны Монголын нэрцгээдэн соён гэгэрүүлэгт Гооцын утга зохиол судлаач, шинжлэлийн ухааны доктор, профессор, эрдэмтэн зохиолч Сономын Лувсанвандангийн мэндэлсний 85 насны он бэрцэнгэл наадмын хурдан ихэнсний мөртийн уралдаан төрүүлж яригдсан хөдөлгөөлийн алдар цолыг дуудаж шагналыг гардуулан өгж байгаа үзэгчтэй ахын харж байна. За түрүү мөгнөд урдулсан Өвөрхөн аймгийн 30 улс сумын зугийн алдарт яаж Бямбагийн Батбаатрын ууж хурлуулсан Баянхонгор аймгийн үлзий сумын хонгорын мөрмөрний бай шагналыг за нэр тэрдэмчин Сономын Лувсанвандангийн Монгол улсын Орсын их хурлын гишүүн Богд одоо гардуулан өгж баяр хүргэлээ. Түрүү мөрийг 3 зээл өргөөр одоо шагнаж урамшууллаа. За ам үзүнд Өвөрхөн аймгийн Баянгол сумын алдарт бие Дашторжин Гамбатын хурдан хол хэрмэр одоо хурдулсан бол Өвөрхөн аймгийн Баянгол сумын Лувсангийн алтан гэрлийн хурдан харамар айргийн одоо 3 турталлаа. За ам үзүнд хурдулсан мөрний бай шагналыг Лувсанвандангийн нэрмжид Гооцын дээд чагналд Монгол улсын авиа жүжигчин догмитийн сусар урамгаа одоо гардуулан өгж баяр хүргэлээ. Ам үзүүний мөрийг 2 сая 500 мянган төгрөгөөр шагнаж урамшуулсан бол айргийн 3-д хурдулсан мөрийг 2 сая төгрөгөөр за айргийн 4-д Баянхонгор аймгийн жинс сумын яаж Аривжагийн Батчрын хурдан зээрдмэр хурдаллаа. Айргийн 5-д Баянхонгор аймгийн жинс сумын яаж Алтан гэрлийн хурдан зээрдмэр одоо тус хурдулсан байгаа. За айргийн 5-д хурдулсан мөрний бай шагналыг Лувсанвандан сангийн гүйцэтгэх захирал Сүхбаатар бас одоо гардуулан өгж баяр хүргэлээ. За энэхүү их насны мөртийн уралдаан төрүүлж яригдсан хурдан шандас түмний хөөдийн алдар цолыг дуудаж шагналыг гардуулан өгж баяр хүргэлээ. Их насны мөртийн уралдаанд газар төвлөрсөн 40 хурдан шандас түмний хөөд өнөөдрийг хоёр цэнгэлд наатан алтан доосоо өргөж за өргөн дэлгэр одоо сайхан наадмын түрүү мөгнөгаар Баянхонгор аймгийн үлзий сумын хонгорын мөр гэдэг мөр одоо түмний ихэнх алтан жилөө одоо өргүүллээ. Өмнө их entertainment үзүүлж байна. За энэхүү Баянхонгор аймгийн Богд сумна намрын энэ нарийн эсн налгар сайхан өдөр зохион байгуулагдаж буй Баянхонгор аймгийн Богд сумын угуул нэр тэрдэмтэн Сономын Лувсанвандангийн мэндэлсний 85 насны он бэр зингэл наадам төвийн голын хөвөнөө өргөн дэлгэр сайхан зохион байгуулагдаж өнөөдрийн хоёр зингэл наадмын албан ёсны нийтийн үйл ажиллагаа эхлэхээр бэлэн болсон байгааг үзэгчтэй ахын харж байна. За нэр тэрдэмтний 85 насны он бэр зингэл наадамд хол орын олон сайхан зочид төлөөлөгчд ахын дус найз нөхөд урлаг соёлын зүтгэлтнүүд өргөнөөрөө өрөлдсөн ирсэн энэ хоёр зингэл наадмын албан ёсны нээлтийн ажиллагаа энэхүү эхэлж баяр наадмын төв усрын хоймор уяхан нэмбүү твийн наран эхшгэлж байгааг үзэгчтэй ахын харж байна.
За энэхүү хонгор нутгаас өрн гарсан нэр эрдэмтэн Сономын Лувсанвандангийн мэндэлсний 85 насны ойн бэр зингээл наадмын нээлтийн үйлчлэгээ өргөн дэлгэр сайхан зохион байгуулагдаж хүчит өгчөөд төв басрын хоймын хүн хүндэтгэлээр хүрэлцэн ирж байна. Монгол улсын зам Батцэргийн бат мөнгө, улсын начин өрөл очрын гандулаг, улсын начин Батчулуун, Монгол улсын начин гандулаг, Монгол улсын начин Өвөрхөн аймгийн Сан сүрэн, заман аймгийн хур зарслан Золбоо, аймгийн хур зарслан Болдын Эрдэнэхүү аймгийн алслан Тангад тэргүүтэй улс аймгийн алдар зуртай хүчит өгчөөдийнхөө нэр эрдэмтэн Сономын Лувсанвандангийн мэндэлсний 85 насны ойн бэр зингээл наадманд хүчит өхийн барилдаан зодоглохоор хүрэлцэн ирсэн байна. Нутгийн зам олон та бид энэ сайхан наадамда уран зохиолсонд маш баяртай байна. Манай энэ нутаг бол Монголын төдийгүй дэлхийд Монголыг төлөөлж байгаа олон алдартай суудануудын ийм сайхан нутгаа. Өнөөдөр тэгэхээр манай аавын 85 насны аавыг өнөөдөр тэмдэглэж та бид энэхүү баяр ёслолын арга хэмжээ хийж байгаа боловч энэ наадмаар төлөөлөн энэ баяр ёслолоор төлөөлүүлэн манай аав ээжийн тэр алтан үеийнхний бүгдээрнийх нь мөнхийн гавьяаг алдаршуулсан ийм сайхан арга хэмжээ гэж би бол харж байгаа. Энэ хүмүүсийн бол үлдээсэн энэ их өв, энэ их гайхамшигтай их орон гэдэг бол өнөөдөр та бид үеийн үед авч явах ийм мөнхийн захиас юм аа. Ялангуяа өнөөдөр энэ хүүхдүүдийг эднийхээ авьяас чадвараа ингээ хөгжүүлээд бүрэн их тэгчлээд Монгол улс өнөөдөр та бид Монголын ард түмэн олон мянга олон зуун жилээр уламжлан ирсэн энэ өв соёлоо хөгжүүлж байгаа энэ ачтан гурлуудын маань их гавьяа юм шүү гэдгийг өдөр бүр санджаах ёстой. За нар хур тэгшэрсэн намрын энэ налгар сайхан өдөр Баянхонгор аймгийн Богд сумын нутаг төвийн олон өвөн ном зохион байгуулагдаж буй 20 дугаар зууны Монголын нэр зэхэтэн соёлын яамны 1-р орлог цайд ард түмнийг гэгэрүүлэх, соёлжуулах, үндэсний урлаг соёлын дээдлэгүүлэлт бүхий л ухамсарт амьдралаа зориулсан доктор профессор эрдэмтэн зохиолч Сономын Лувсанвандангийн мэндэлсний 85 насны ойн бэр зингээл наадмын албан ёсны нээлтийн үйл ажиллагаанаас эрхэм үзэгчтэй авахын төлтөн харлаа. Сономын Лувсанвандан гэдэг хүн бол манай Богд сумаас төрж гарсан олон алдартан, олон эрдэмтнүүдийн манлайд явдаг ийм хүн байгаа юм аа. Тийм учраас бид хүн Лувсанвандан гой болон тэдний гэр бүл өр хүүхдүүдийг одоо манай нутгийн хүмүүс гэж үзэж, хүндэтгэж, ажил үйлсийн дэмжиж, зохиол үтэл, ярьсан хэлсэн бүгдийн одоо орон нутгийнхаа амьдралд авч хэрэгжүүлэхин төлөө ингэж бодож санаж ажиллаж явдаг ийм хүмүүсээ. Ингээ хэдэн жилийн өмнө би Болд гойг одоо гадаад харилцааны яамны сайд байхад нь бас зориуд өөрийн көсөлтөөр очиж уулзаад нутгийнхаа ард түмний санал хүсэлт болгож орон нутаг манай Богд сумаар ирж байгаарай, уулзаж очирч байгаарай, холбоотой байгаарай гэж ингээ көсөл тавьж ирсэн. Тэрний дараа бол Болд гишүүн маань хэдэн удаа ирж ингээд өнөөдөр энэ сайхан баяр наадам зохион байгуулж нутгийн ард түмнийг баярлуулж байгаад нь маш их баяртай байна. Тэгээд би бас Лувсанвандан докторийн зохиол бүтээлүүдээс энэ олон түмэнд хүрэг хэмсэн ялангуяа одоо ч гэсэн ач холбогдлон алдаагүй байгаа олон жилийн өмнө бичсэн ч гэсэн ийм маш чухал зүйлүүд ном бүтээлүүдийн хүргэхийн тулд би өөрийнхөө бас бичсэн жижиг дуртгалынхаа номнуудад бол энэ Лувсанвандан докторийн хэлж байсан чухал өгнүүдийг зэтэ хатуулгаж ишлэл авч ингэж номонд оруулаад тэгээд тэр номоо бас сумынхаа ард түмэнд хүргэж тарааж ингэж ажиллаж байгаа маа. Тэгээд үнэхээр өнөөдөр бол нар хур бас тэгшэрсэн энэ жилийн тухайд хамгийн сайхан өдөр болж байна. Тэгээд энэ өдөр энэ нутгийнхаа их эрдэмтнээс сурч эрдэмтнийн алдаршуулж хэн тулд энд манай нутгийнхан их олноор хуран цугларч энэ баяр наадамд оролцож байгаадаа их баяртай байна. Нийгмийн бодлогын хэсгийн дараа За Баянхонгор аймгийн Богд сумын нутаг төвийн олон өвөн ном зохион байгуулагдаж буй нэр эрдэмтний 85 насны ойн бэр зингээл наадмын хүрээнд Баянхонгор аймгийн 30 гаруй иргэдийг бас одоо төрийн дээд одон медалаар шагнаж урамшуулсан. За нэр эрдэмтэн Сономын Лувсанвандангийн улсын хурлын гишүүн
болд гардуулан өгж баяр хүргэж байгааг үзэгчтэй авсан харж байна. За болд гишүүний хувьд одоо аавынхаа нэрмжил сан 1997 онд одоо анх байгуулж гоо зүйн дээд чагналыг одоо уламжлуулан гардуулж ирсэн ийм одоо сайхан дүүхтэй. За мөн одоо энэ Лувсанвандан сангаас одоо урлаг соёлынхан болоод оюутан залуучуудад одоо жил өрөөс одоо тэтгэлэг болгодог ийм одоо сайхан олон талд одоо арга хэмжээнүүдийг зохион байгуулж ирсэн ийм одоо хүн байгаа. За ингээд шагнал урамшуул одоо үргэлжлэн үзэгчтэй авахд одоо хүрж байна. За энэ цаг мөчид одоо Баянхонгор аймгийн Богд сумын одоо нутгийн зан олон бас одоо Лувсанвандангийн болд гишүүндээ хүндэтгэл үзүүлж хурдан удмын алаг адуугаар одоо бэлэг өрж байгаа дурган мөчийг үзэгчтэй авахд дэлгэн харж байна. Манай их эрдэмтэн Сономын Лувсанвандангийн мэндэлсний 85 насны ой зориулсан ийм сайхан одоо баяр наадам болж байна. Бид Богд сумын наадам дээр байж байна. Тэгэхээр энэ одоо ажиллагааны хүрээнд Баянхонгор аймагт тэмцээн волейболын тэмцээн боллоо. Мөн одоо Лувсанвандан эрдэмтний 2 батийн нээлт боллоо. За уншигч сонсогчдын уулзалт боллоо. Их сайхан өргөн дэлгэр сайхан арга хэмжээ болж байна. Тэгэхээр эрдэмтэн хүний амьдрал гэдэг бол зөвхөн нэгэн насны амьдралаар хэмжигддэггүй юм байна. Уран бүтээлийнх нь амьдралаар, үр хүүхдүүдийнх нь оюунлаг амьдралаар хэмжигддэг юм байна гэж ингэж бодож байна. Тэгээд Лувсанвандан гэдэг энэ эрдэмтний одоо өргөн их мэдлэг, цар хүрээ, оюуны ундраа бол тасаршгүй юм а гэж ингэж бодож байна. Тэгээд энэ наадмад бол би Лувсанвандангууд зориулсан луу багшаа дурсна гэсэн дууны шүлэгтээ ирж оролцож байна. Энэ нь олон уран бүтээлч эндээс шинэ уран бүтээлтэй одоо буцаж байна. Энэ наадам бол үнэхээр төрлөх сумынх нь, за аж ахуйч үр хүүхдийнх нь, за оюунлаг хүмүүсийн үнэхээр одоо сэтгэлийг татсан ийм өгөөмөр сайхан дэлгэр сайхан наадам болж байна. Тэгэхээр манай энэ нутаг бол үнэхээр Монголын олон номж эрдэмтэд авиас бэрхтнүүд төрсэн юм сайхан нутаг. Тэгээд тэндээ одоо манай аавын 85 насны тэгээд Монгол уламжлалаараа энэ сайхан ойг бол бас нутаг усан тэмдэглэгээд олон ахмадуудын саналаар өнөөдөр сайхан наадам хийж байна. Тэгээд ингээд тэнгэр хангаа сайхан хүмүүс их сайхан сэтгэл одоо өөдрөг сайхан наадж байна. Тэгээд энэ 85 жилийн ойгоор бидний хувьд бол гол зорилго бол одоо Монгол хэл соёлоо дээдлэх, судлах, энэ залуу хойч үед энэ ахмад үеийнхний, алт үеийнхний шилдэг үлгэр дуурайллыг уламжлах ийм одоо сайхан зорилгонд хэрэгжүүлсэн. За мөн одоо 2 бот эмгтгэл ном гаргалаа. Олон улсын эрдэм шинжилгээний хурал хийлээ. За одоо нутаг оронд нь одоо номын баяр, хурал концерт, за тэгээд ингээд одоо Монгол уламжлалаараа сайхан морь уралдуулаад бүх барилдуулаад сайхан наадам хийж байгаа. Тэгээ манай аав бол яг энэ нутагт одоо тэр үеийн бүхэл манай сэхэтнүүд энэ улс орноо авч явж байгаа ухаантнуудын одоо төрсэн ахуу. Тэгээ өөрөө яг адуу мал маллаж, одоо хурдан морь унаж энэ сайхан байгальдаа энэ сайхан хангаалал хийдэ төр төмнийхөө төлөө зүтгэж одоо сурагч байж, дараа нь одоо эрдэм мэдлэгт шамдаж тэгээд төр төмнийхөө төлөө одоо олон ажил үйлсийг бол хийж исэн. Тэгээд үнэхээр одоо энэ нутагт нь яг энэ орчинд нь тэр сайхан цагийг сануулад нэг ангийн хүүхдүүд нь ирсэн байна. Одоо ах дүүс нь ирсэн байна. Одоо дүүнэр нь ирсэн байна. Ер нь нутгийн зон олон одоо их сайхан хүлээж авч үнэхээр сэтгэлээрээ сайхан хандаж одоо зөвхөн одоо нэг хүний ойхоос илүү үнэхээр нэг үеийнхний одоо тэр сайхан чанарыг санаж Монголыг үрд одоо мандан бадрах тэр сайхан үзлийг энэ одоо хүмүүсийн дундаас үнэхээр олж авч байна. Эндээ би маш их олзуурч байна, маш их омогшж байна. За энэхүү Баянхонгор аймгийн Богд сумын нутаг төвийн голын хөвөн зохион байгуулалт гэж буй 20 дугаар зууны Монголын нэр зэхэтэн соён гэгэрүүлэгч гооцын утга зохиол судлаач хэл шинжлэлийн ухааны доктор профессор эрдэмтэн зохиолч Сономын Лувсанвандангийн мэндэлсний 85 насны хүн бэр зэнгэл наадмын албан ёсны нийтийн үйл ажиллагааны дараагаар энэ хоёр зэнгэл наадмын хурдан соёлын уралдаан шанд шалгах болгоод гарааны зурхаараа хөдөлсөн байгаа үзэгчтэй ахын харж байна. За соёлын насны мөрдийн уралдаанд газар цугларсан 50 гаруй хурдан шандас төмөн иход энэ их уралдааны тэнгэр дор алтан доосон өргөж нэр эрдэмтний дөрсөн нутаг болох Баянхонгор аймгийн Богд сумын нутаг төвийн голын хөвөө, оргон нуурын хөвөөгөөр шанд шалгахаар энэхүү гарааны зурхаар одоо хөдөлсөн байгаа үзэгчтэй ахын харж байна. За эдэн дотор одоо сүүлийн 2 жил одоо Баянхонгор аймгийн Богд сумынхаа нэрийг Монгол дөрийн хоёр зэнгэл наадамд одоо зуурайтвал шүтлэн үрээ улсын хоёр зэнгэл наадамд айргийн давд орлаад өнөөдөр хязгаарлан үрээ улсын хоёр зэнгэл наадамд айргийн урав дурдсан Баянхонгор аймгийн Богд сумын аймгийн алдар төвөөж
Бүүе мамын сумьягийн үе шурдуулдаг ангийн алдарт бие Тэнжин гомболтын хордон хязаалан халдсан үрээ одоо мордсон байгаа харагдаж байна. За мөн нүүжлэн өнөөжид одоо Өврөн аймгийн бэр зингээд наадам түрүү мөнгөд дурдсан Өврөн аймгийн харагдсан юм яаж Бүрүү төвчний хордон халдсан үрээ одоо ирсэн байгаа бол Өврөн аймгийн бэр зингээд наадам аман утсан дурдсан Өврөн аймгийн бэн голсмын аймгийн алдарт бие хурдан хэрмөрт бүрүү дөржин болтон дөржи хордон зээл талсан үрээ одоо ирсэн байгаа харагдаж байна. Өврөн аймгийн бэр зингээд наадам айргийн дав дурдсан Өврөн аймгийн бэн голсмын цог хүүгийн хордон зээл дүрээ мөн одоо ирсэн байгаа харагдаж байна. За Баянхонгор аймгийн Богд сумын Баясгалангийн дээр дэж одоо Хэнтэй аймгийн Дадал сумын угшаалтай хордон зээл дүрээ одоо мордсон байгаа харагдаж байна. Баянхонгор аймгийн Богд сумын төмөрч өдрийн бор гэж одоо хурдан үрээ мордсон бол Баянхонгор аймгийн Богд сумын Тамжтын хээр гэж одоо хурдан үрээ мөн одоо мордсон байгаа харагдаж байна. Энэ хамгийн наадлаар одоо явж байгаа сайхан хар алаг үрээ Дундгой аймгийн сайхан овоосомаас өнөөдрийн хоёр сингл наадмыг зорин ирсэн Эрдэнэ хотын хурдан хар алаг үрээ одоо мордсон байгаа харагдаж байна. Хамгийн дөрөнд нь яваад байгаа цэнхэр нэмнэтээ сайхан шарга үрээ бас одоо үзэгчтэй охин гарч байгаа Баянхонгор аймгийн бэн овоосом юм. 90 дөржи хурдан шарга үрээ байна. Өнөөдөр Өврөн аймгийн бэн зингээд наадам ам хөдөлгөнд дурдсан Өврөн аймгийн бэн голсмын аймгийн алдарт бие бүрүү дөржин болтон дөржи хурдан зэр дүрээ ногоон дэжнэтээ бас одоо мордсон байгаа харагдаж байна. За гэг мэтлэн бол одоо ер нь аймаг сум орнууд тань тогтмол төрүүлж харагдж байна. Зартай хурдан үрээнүүд олон хүрээлсэн ирсэн байгаа. За соёл насны барьдын уралдаан гэдэг бол одоо ер нь хамгийн одтой хамгийн хямртай тоосонд нь орсон хүн төржилийг эмрийг бүтэн сэргээдэг гэж одоо манай мөртөн монголчууд наадамчин олон бэлэгшэн юутдаг ийм одоо сайхан хямрын суугаа. За эр хүний хямрын жагтагч гэж одоо бэлэгшээдэг соёл насны барьдын уралдаанд ханамал уяатай хатмалын зөйлөнгүүд нь өнөөдрийн наадамд одоо дээж уралдаан байгаа болго та намар оройхны наадамд одоо олон давхар яаны шигшигдээд үлдсэн юм шигшимдэн шигшүүд хурдан хөлгөөд энэ нэр төртөмтний 85 насны он бэр зингээд наадамд хөлгийн шандал шалгахаар одоо хол оройос олон сайхан одоо уяачаад хүрээлсэн ирсэн байгаа. За хурдан соёл насны барьдын уралдаан бол одоо 15 км-ийн алсаа шандал шалгана. За ингээд бидний удирдлагын доолын 17 дугаар жарны алтан уншлах тэмээх гал дахиад жилийн намрын ихэнх сарын энэ нар эсэн сайхан налгар өдрүүдэд зохион байгуулагдаж буй Баянхонгор аймгийн Богд сумын уул 20 дугаар зууны Монголын нэрт зэхэтэн соён гэгэрүүлэгч гоозүй утга зохиол судлаач хэл шинжлэлийн ухааны доктор профессор эрдэмтэн зохиолч Сономын Лувсанвандангийн мэндэлсний 85 насны он бэр зингээл наадам өргөн дэлгэр сайхан зохион байгуулагдаж байна. 5 жилийн өмнө 9 дугаар сарын 9-ний өдөр 80 насны он бэр зингээл наадам нь яг энэ даван дээр өргөн дэлгэр сайхан зохион байгуулагдаж байлаа. За энэхүү 2017 дугаар оны 9 дугаар сарын 3-ны өдөр энэхүү одоо нэр төрөмтний 85 насны он бэр зингээл наадам хурдан мөрний уралдаанаар үргэлжлэж за 20 жилөө соёолон эргэлээ үзэгчтэй. За ингээд Баянхонгор аймгийн Богд сумын одоо төвийн улын хөвөн зохион байгуулагдаж буй нэр төрөмтөн Сономын Лувсанвандангийн мэндэлсний 85 насны он бэр зингээл наадмын хурдан соёл насны мэргааны халахаас нэгэн дэргэс ахин ирсэн хамгийн наадаар нь одоо цагаан нэмнэтээ сайхан зэр дүрээ гараад ирсэн Баянхонгор аймгийн үлдээ сүмийг яаж Батмөнхийн хурдан зэр дүрээ гараад ирсэн уршилж байгаа. Түүний ардал дээр нь шар зэжнэтэй бараа авцтай үхэтэй хүрэн үрээ гараад ирсэн уршилж харагдж байна. Өнөөдөр одоо Өврөн аймгийн бэр зингээл наадам түрүү мөнөд дурдсан Өврөн аймгийн дэргэцмийг яаж бүрүү төвчний хурдан хүрэн халдсан үрээ гараад ирсэн уршиллаа. Ягаан зэжнэтэй улаан авцтай үхэтэй сайхан зэр дүрээ бас одоо уршилж байгаа. Өнөөдөр Өврөн аймгийн бэр зингээл наадам айргийн дав дурдлаад Монгол улсын авраг малчин Монгол улсын тодмолтой байж Батулцын отгон насангийн авраг малчин залны медаль хоёр зингээл наадам айргийн дөрв дурдсан Өврөн аймгийн Баянгол сумын цог хүүгийн хурдан зэр дүрээ бас одоо нэлээд дээгүүрхэн сайхан гараад ирсэн уршилж харагдаж байна. Энэ хамгийн наадаар нь одоо шар замцтай үхэтэй сайхан бор үрээ гараад ирсэн уршилж байгаа. Төв аймгийн Батцанбөр сумын унаган адуу за Баянхонгор аймгийн шинжлэлийн яаж мөнхбат хурдан бор үрээ одоо гараад ирсэн уршилж байгаа. Өнгөн дээр нь улаан замцтай үхэтэй сайхан хонгор халдсан үрээ гараад ирсэн. Мөн одоо төв аймгийн Батцанбөр сумын унаган адуу аймгийн наадамд 3 харигдсан сумын наадамд 1 дөрөж 3 харигдсан Баянхонгор аймгийн Бөмбөр сумын яаж Уран Баттын хонгор халдсан үрээ гараад ирсэн уршилж харагдж байна. Цэнхэр зэжнэтэй сайхан бор үрээ бас одоо уршиллаа. Баянхонгор аймгийн Богд сумын төмөрч өдрийн бор гэдэг үрээ уршилж харагдж байна. Хийн дээр цэнхэр оцтой үхэтэй хүрэн үрээ уршлаад байгааг одоо үзэгчтэй охин тод харж байгаа. 67 номертай мөрдсөн Баянхонгор аймгийн Бууцаан сумын яаж Баттөрчийн хурдан хүрэн халдсан үрээ гараад ирсэн уршилж байгаа. Саарал зэжнэтэй хондлоо зогор хонгор үрээ одоо уршлаад байгаа. Энэ бол одоо Монгол төрийн хөл зангал наадам шүтлэн хязааландаа харагдаад байгаа. Баянхонгор аймгийн Богд сумын аймгийн алдарт яаж дэндвийн гомболтын хонгор халдсан үрээ гарч ирсэн байна. Наадад нь зэжнэтэй ягаан авцтай үхэтэй жижигхэн хүрэн үрээ гараад ирсэн байгаа. Хурдан харамраа харагдуулсан Баянхонгор аймгийн Өврөн аймгийн Баянгол сумын аймгийн алдарт бие Лувсангийн алтан гэрлийн хурдан зэр дүрээ гараад ирсэн Дорнов аймгийн ихэд сумын Монгол улсын алдарт бие Дутмөнгийн наран гэрлагсны Баку аймгийн алдарт бие Ононгийн унаган адуу байна. Хамгийн ардалт нь яваад байгаа бараа авцтай үхэтэй бор үрээ бол одоо төв аймгийн Батцанбөр сумын унаган адуу Баянхонгор аймгийн шинжлэлийн сумын яаж мөнхбатын хурдан бор үрээ одоо гараад ирсэн. Өнгөрсөн жил говийн бүсийн хурдан мөрдийн уралдаанд айрагдж байсан юм одоо хурдан үрээ байгаа. Цагаан нэмнэтээ хүрэн үрээ бол одоо Баянхонгор аймгийн үлдээ сумын Батмөнхийн хурдан сартай хүрэн үрээ гараад ирсэн бол битүү нэмнэтээ сайхан хол үрээ одоо энэ дунд талдан үршлээд байгаа харагдаж байна. Энэ бол одоо Монгол улсын тодмолтой байж Өврөн аймгийн хайрхан улаан сумын хугал улсын авраг малчин Батулцын отгон насангийн унаган адуу Өврөн аймгийн Баянхонгор аймгийн Богд сумын үе яаж Цэвэн рөвдөнгийн хурдан хул буурал үрээ одоо гараад ирсэн уршиллаа. Аймгийн алдарт юу Цэвэн рөвдөнгийн хурдан хул буурал үрээ
гараад ирсэн жин сумын нааданд өнөөж түрүү мөгнөд хурдалсан гүрээ байлаа. Хамгийн ардалын наадлын сайхан хонгор халдсан гүрээ бол одоо Төв аймгийн Батцанбөр сумын унаган одоо Баянхонгор аймгийн Бөмбөр сумын яаж Уранбаттын хонгор халдсан гүрээ одоо дээгүүрхэн сайхан гараад ирсэн. Энэ хэдэн гүрээнийх нь өнгөн дээр Өвөрхөн аймгийн Баянхонгор сумын яаж Ловсонгийн алтан гэрлийн хордог зээр дээрээ одоо гараад ирсэн уршилж байгаа. Дорнов аймгийн ихэд сумын Монгол улсын алдарт яа Лотмонгийн наран гэрлийн ононгийн унаган одоо байгаа. За энэ одоо хийн дээр яваад байгаа цэежнээтэй сайхан хондлоо цохор хонгороо бол одоо шүтлэнгүрээ улсын хэр зангал нааданд айргийн давдарлаа хязаалангүрээ өнөөжл улсын нааданд айргийн уруу дурдсан Баянхонгор аймгийн Богд сумын аймгийн алдарт яа Дэндвийн гамбалтын хордоо хонгор халдсангүрээ байгаа юм үзэгчтэй. За сайхан азраган хэрүүрээ одоо нэлээд ширүүхэн өлтөө ороод ирсэн одоо уршилж байгаа харагдаж байна. За энэ бол одоо Хинтээ ангийн Баянмөнгө сумын унаган одоо Баянхонгор аймгийн Богд сумын тамжтын хэр гэдэг үрээ одоо орж ирсэн уршилтаа. Сумын нааданд нэг дөрүүлж 10 гэрэн айрагдсан ийм одоо хурдан хэрүүрээ азраган үрээ дамрын соёлонгод ороод ирсэн уршилж байгаа. Дундгой ангийн сайхан аваас юм яаж Эрдэнэбаатарын хурдан хараалаг үрээ хурдан соёлноос нэмэртийн уралдааны өнгөн дээр гараад ирсэн Өвөрхөн аймгийн Баян болсон юм яаж Цогхуугийн хурдан зээр дөрөө одоо ам хүзүүн дээр гараад ирсэн уршилж байгаа харагдаж байна. Баянхонгор аймгийн Улсын сумын Батмөнгийн хурдан сартай хөрөн үрээ одоо гараад ирсэн уршилж байгаа. Өвөрхөн аймгийн Баян зингал нааданд өнөөж түрүү мөнөд урдалсан Өвөрхөн аймгийн дарагт сумын Пүрэв төгслийн хурдан хөрөн халдсан үрээ мөн одоо тархины хэдэн үрээн дээр ороод ирсэн байгаа. Энэ хамгийн наадлаар нь одоо Баянхонгор аймгийн Бөмбөр сумын яаж Уранбаттын хурдан хонгор халдсан үрээ ороод ирсэн байна. Төв аймгийн Батцанбөр сумын унаган одоо аймгийн нааданд одоо 3 байрагдсан сумын нааданд 3 төрүүлж 3 байрагдсан ийм одоо хурдан үрээ байна. Хамгийн ардалтан цэнхэр оцтой өгөөдөө сайхан хүрэн үрээ уушлаад байгаа. Энэ бол одоо Баянхонгор аймгийн Бууцагаан сумын яаж Баттөржийн хурдан хөрөн халдсан үрээ Бууцагаан унаган одоо байна лээ. За азраган сайхан хар үрээ одоо ороод ирсэн уршилж байгаа харагдаж байна. За энэ бол одоо Баянхонгор аймгийн Баацагаан сумын яаж Самнаг дөрчийн хурдан хар үрээ гараад ирсэн уршилж байгаа. Баянхонгор аймгийн Бөмбөр сумын яаж Явхлан бэлгийн хурдан саарл үрээ түүний ардал дээр гараад ирсэн уршилж байгаа харагдаж байна. Явхлан бэлгийн хурдан саарлалдаг үрээ. За ингээ тархины одоо буу хэдэн үрээний хамгийн ардалд нь яваад байгаа сайхан бор үрээ бол одоо Баянхонгор аймгийн Жинсүм яаж Мөнхбаатарын хурдан бор үрээ. Өнгөн дээр нь Баянхонгор аймгийн Бууцагаан сумын яаж Баттөржийн хурдан хүрэн халдсан үрээ гараад ирсэн байгаа. Цагаан зэжнээтэй улаан авцтай өгөөдөө зээр дөрөө бас одоо энэ дээр дунд талд одоо урьшлаад байгаа харагдаж байна. Хинтээ аймгийн Дадал сумын унаган одоо Баянхонгор аймгийн Богд сумын яаж Баясгалангийн зээр дэдэг үрээ гарч ирсэн болтой байна. За ингээ хурдан соёлноос нэмэртийн уралдааны өнгөн дээр өнөөжл Өвөрхөн аймгийн Баян цангал нааданд ам хүзүүн дурдсан Өвөрхөн аймгийн Баян сумын хурдан хэрмэрт аймгийн алдарт яаж Хөрөвдөржин Балтан дөрчийн хурдан зээр талдан үрээ одоо сайхан гарч ирээ өдөж. Түүний ардал дээр Өвөрхөн аймгийн Хаярхан дулаан сумын Харан нүдэнгийн хөндөгөр нутагтай Монгол улсын авраг малчин тодмандаа яаж Батөлзийн отгон насангийн унаган одоо Баянхонгор аймгийн Богд сумын аймгийн алдарт яаж Цэвэр удангийн хурдан хол бороо дөрөө гараад ирсэн бол Дундгой аймгийн сайхан уусмын яаж Эрдэнэбаатарын хурдан хараалдаг үрээ хамгийн наадалд нь уршилж байгаа харагдаж байна. За цэнхэр нэмнэтэй сайхан шарга үрээ гараад ирсэн Баянхонгор аймгийн Баян уусмын яаж Эрдэнэсэн дөрчийн хурдан шарга үрээ бас одоо гарсан цагаас ихэл сайхан тархины хэдэн үрээтэй уралдаад байгаа үзэгчтэй ахын гараад байгаа. Баянхонгор аймгийн Улсын сумын яаж Батмөнгийн хурдан хөрөн үрээ мөн одоо дээгүүрхэн сайхан гараад ирсэн уршилж байгаа. Баянхонгор аймгийн Бөмбөр сумын яаж Уранбаттын хонгор халдсан үрээ хамгийн наадлаар нь одоо шургаж байгааг үзэгчтэй ахын гарч байна. За хамгийн ардалын азраган хол үрээ бол одоо номергүй мордсон өгөөд байлаа. За өнгөн дээр нь яваад байгаа цэнхэр зэжнээтэй цэнхэр хувцастай өгөөдөө сайхан бор үрээ бол одоо урьшлаад байгааг үзэгчтэй ахын гарч байгаа. Баянхонгор аймгийн Богд сумын яаж төмөрч өдрийн хурдан бор үрээ гараад ирсэн уршилж байгаа. За ингээд Өвөрхөн аймгийн Баян сумын аймгийн алдарт яаж Хөрөвдөржин Балтан дөрчийн хурдан зээр талдан үрээ бол одоо хурдан соёлноос нэмэртийн уралдааны хөтөлсөн хэвээрээ урьшлаад байгааг үзэгчтэй ахын гарч байгаа. Өнөөдөр ангийнхаа нааданд ам хүзүүн дурдаа засгийн газрын бүсийн уралдаанд 10 гаргаж хурдалсан ийм одоо хурдан үрээ байлаа. Өөрийнх нь одоо унаган адуу байгаа. За Өвөрхөн аймгийн Баян сумын аймгийн алдарт яаж Хөрөвдөржин Балтан дөрч гэдэг үеийг бол одоо нутгийн түмэн Өвөрхөнгийнхэн бол одоо Балднаа гэдэг нэрээр нь хамтдаггүй сайн мэднэ. Дундгой аймгийн Дэлгэр зурц сумын аймгийн алдарт яаж Цагааны Адийн агсны унаган адуу Дундгой аймгийн Луус сумын Сариг харихны ингэрээр нутагтай аймгийн алдарт яаж Самагийн баатраар одоо дамжиж гарч ирсэн хурдан хэрмөрөөр одоо Өвөрхөнгөө төдийгүй Монголын хурдан мөр соногчдын танил болсон ийм одоо сайн уяж хүн байгаа. Өвөрхөнгөө аймгийн нааданд өнөөдөр айргийн тав дурдсан Өвөрхөнгөө аймгийн Баян сумын Цогхуугийн хурдан зэр дээр хамгийн цаадалт нь одоо гараад ирсэн царалзаж байгаа харагдаж байна. За шарга үрээ бол одоо Баянхонгор аймгийн Баян сумын яаж Эрдэнэсэн дөрчийн хурдан шарга үрээ битүүрээ юм гэсэн гинлээ одоо 3 дээр урьшлаад байгаа харагдаж байна. За хамгийн наадлаар нь одоо Дундгой аймгийн сайхан сумын яаж Эрдэнэбаатарын хурдан хараалдаг үрээ одоо гараад ирсэн уршилж байгаа. За мөн одоо улсын хэр зангал нааданд 2 жил дараалан харагдаад байгаа Баянхонгор аймгийн Богд сумын аймгийн алдарт яаж Бүүвэ маамын сумьягийн үж урдуулдаг Дэндвийн гамбалт алдартын хурдан хонгор цоохор үрээ одоо гараад ирсэн уршилж байгаа. За дөрөвдөр бол одоо Баянхонгор аймгийн Богд сумын аймгийн алдарт Цэвэр удангийн хурдан хул зурвал үрээ одоо гараад ирсэн хязаалан үрээ аймгсэндээ. За 2 хязаалан үрээ одоо олон мөрөн соёлонгуудтай гарч ирээд уралдаж байгаа. Энэ хэдэн үрээний хамгийн ардалд нь яваад байгаа цээж нээтэй бараан авцтай өгөөдөө жижигхэн хүрэн үрээ бол одоо өнөөдөр Өвөрхөн аймгийн Баяр зангал нааданд төрүүлсэн Өвөрхөн аймгийн дарагт сумын Пүрэв төгслийн хурдан хүрэн халдсан үрээ. Энэ хэдэн үрээнийх нь өнгөн дээр Дорнов аймгийн ихэд сумын Монгол улсын алдарт яаж Лутмонгийн наран гэрэл агсны багуу аймгийн алдарт яаж Ононгийн унаган одоо Өвөрхөн аймгийн Баян сумын яаж Ловсонгийн алтан гэрлийн хурдан зэр дээр гараад ирсэн байна. Түүний ардал дээр Баянхонгор аймгийн Бөмбөр сумын Уранбаттын хонгор халдсан үрээ гараад ирсэн бол Баянхонгор аймгийн Богд сумын төмөрч өдрийн хурдан бор үрээ байгаа. Түүний ардал дээр Баянхонгор аймгийн Улсын сумын
Батмөнгийн хурдан сартай хөрөнгө үрээ гараад байсан бол Баянхонгор аймгийн бууцаан сүмийг Батөрчийн хурдан хөрөнгө халдсан үрээ хамгийн ард талд нь цэнхэр овцтой өгөхөдөө өршөлж байна. Төв аймгийн Батсан сүмийн хөнгөн одоо энэ жил одоо 3 сүмийн наадмын наригдсан Мөнхбат хурдан бороо бас одоо гараад ирсэн уршиллаа. Энэ хэдэн үрээнийх нь хөнгөн дээр Баянхонгор аймгийн Богд сүмийн Баясгалангийн хурдан зээрдрээ одоо гараад ирсэн уршилж байгаа. За ингээд арын үрээнүүдийг үзэгч та бүхэндээ харуулж байгаа. За хамгийн ард талд нь одоо Самдаг доржийн хурдан хар үрээ бол одоо нэг 20-ийн бөөрөн дээр урьшлаад байгаа харагдаж байна. Энэ дэлгэцний харагдаж байгаа засмалтай сайхан хүрэн үрээ одоо урьшлаад байгаа. Баянхонгор аймгийн жинс сүмийг тулгын зээл дэдэг үрээ гарч ирсэн байна. Төв аймгийн Баянзгаан сүмийн өгшөлтөд энэ жил одоо 3 сүмийн наадмын хамаа хүзүүнд хордолсон ийм одоо хурдан үрээ өнөөдрийн наадмын нэлээд хогноос гарч ирээ. Ширүүхэн гэлтэй урьшилж байгаа харагдаж байна. За Баянхонгор аймгийн бууцаан сүмийн Батөрчийн хурдан хүрэн халдсан үрээ одоо энэ урьшлаад байгаа. Өнгөн дээр нь одоо Баянхонгор аймгийн бөмбөр сүмийн Уранбатын хөнгөн халдсан үрээ урьшилж байгаа. Төв аймгийн Батсан сүмийн хөнгөн одоо за Батсан сүм гэдэг бол одоо Түшээтэн аймгийн одоо нутагаа за Хүймэнгийн нэвжээ гэдэг бол одоо Төв аймгийн Батсан сүмд одоо байдаг. Баатарвангийн хөшөө Түшээтэн аймгийн Баатарвангийн хөшөө буюу Төв аймгийн Батсан сүм гэдэг бол одоо улсын их баяр зангал наадмын ардын хувьсгал яснаас хойш 130 гаруй одоо харийг төрүүлсэн байдаг. Ийм одоо эрдэм төвсөө яаж эрдэм дурдан хурд хүлэн мөрдийн өлгийн сайхан одоо Төв аймгийн Батсан сүм байгаа. За ингээд үзүүрийн хэдэн үрээнүүдийг өнөөдөр үзэгч та бүхэндээ сайхан харуулнаа. Олон давхар үеийн ард дээр шигшигдээд үлдсэн одоо ханамал уяатай хатам нумрын зөөлөнгүүд өнөөдрийн наадмын яхаарахгүй одоо хөнгөндөө сайхан оруулж байгаа. Өргөн аймгийн Баян улсын аймгийн алдарт яаж Бүрүүдэржин Батандарчийн хурдан зээл талцсан үрээ хамгийн наадалд нь гараад ирсэн байна. Улсын их баяр зангал наадмын 2 жил дараалан харагдаад байгаа. Баянхонгор аймгийн Богд сүмийн аймгийн алдарт яаж Дэндвийн амбалтын хонгор халдсан үрээ тун талд нь хошуулдаад байгаа харагдаж байна. Өврөн аймгийн наадмын дөрөв мөнөд хурлаасан Өврөн аймгийн дарагт сүмийн Бүрүү докторийн хурдан хөрөн халдсан үрээ энэ хэдэн үрээнийх нь хөнгөн дээр Монгол улсын тод манлай байж Батүлзийн отхон насангийн унган одоо Баянхонгор аймгийн Богд сүмийн аймгийн алдарт яаж Цэвэн аравдангийн хурдан хул уурал үрээ хөнгөн дээр нь гарч ирсэн бол Дуннуу аймгийн сайхан овоо сүмийн Эрдэнэ хотын хурдан хараалаг үрээ түүний ардал дээр нь Өврөн аймгийн Баян улс сүмийн Алтан ботгоны эзэн Лувсангийн алтан гэрлийн хурдан зээрдрээ байгаа. За алтан гэрэл буюу гэгээ гэдэг байж түрүүнд ихнэсний мөрдийн уралдаанд одоо хурдан харамраа хайрагдуулсан. Ахиад одоо соёолын үрээ дарахын сайхан уралдаад байгаа. За энэ биерэн дөхөн сүлтээ өндөр дөхөн дөрвөн жастай сайхан хул үрээ бол одоо хязаалан үрээ юм гээ. Баянхонгор аймгийн Богд сүмийн аймгийн алдарт яаж Цэвэн аравдангийн хурдан буур үрээ өнөө жил одоо Баянхонгор аймгийн жинс сүмийн наадмын түрүү мөнөд хурдалсан. За хязаалан үрээ өнөөдөр одоо ах нартайгаа уралдаад одоо ахиа сайхан өнгөн дээрээ гараад ирсэн уршилж байгаа. За Өврөн аймгийн баяр зангал наадмын түрүү амын үзүү ирээ хоёулан одоо сайхан дарахын дуралдаад байсан түрүү мөнөд хурдалсан Баянхонгор аймгийн Бүрүү докторийн хурдан хөрөнгө халдсан үрээ одоо хөл жаахан сараад арын хэдэн үрээ одоо залгаад ирсэн байгаа. За Баянхонгор аймгийн Богд сүмийн аймгийн алдарт Цэвэн аравдангийн хурдан хул уурал үрээ хийндээ сайхан гараад ирсэн уршилж байгаа. Өнгөний 3 үрээ өнөөдрийн наадмын сэрэг юм аа. Өнгөн дээр нь өнөө жил Өврөн аймгийн баяр зангал наадмын аяргийн тав дурлаад Монгол улсын авраг малчин тод манлай байж Батүлзийн отхон насангийн авраг малчин цорны медалга наадмын аяргийн дөрөв дурдсан. Өврөн аймгийн Баян улсын цог хүүгийн хурдан зээрдрээ хөнгөн дээр юм аа. Энэ бол одоо Өврөн аймгийн Төвөргө сүмийн Оюунбаатар гэдэг хүний хоног одоо дааган насандаа Төвөргө сүмийн 90 жил түрүү мөнгөнд хурдалж ирсэн ийм одоо хурдан үрээ байгаа. Өврөн аймгийн Баян улсын цог хүү гэж одоо 10 хэрийн хаврын бүсийн хурдан мөрдийн уралдаанд хүрмөр одоо харигдуулаад соёолын хөрөнгөрөө бас одоо харигдуулж байсан. Тэр цог өөр одоо бараг мөн байгаа ухаад хүүн одоо мөнгөн шагаа гэж одоо залуухан сайн уяж юм бэ. За ам хүзүүн дээр өнөө жил одоо Өврөн аймгийн баяр зангал наадмын ам хүзүүн дурлаа засгийн газрын төвийн бүсийн хурдан мөрдийн уралдаанд 10 гаргаж урдалсан. Өврөн аймгийн Баян улсын хурдан хэрмэрт аймгийн алдарт яаж Бүрүүдэржин Батандарчийн хурдан зээр талцсан үрээ одоо гараад ирсэн байгаа. Хязаалан хонгор буур үрээ төрийн тогтой хатуудаа 2 жил дараалан улсын их баяр зангал наадмын харигдсан Дэндвийн амбалтын хурдан хонгор буур үрээ Баянхонгор аймгийн Богд сүмийн аймгийн алдарт яаж Гүвэ мамын Сумья гэдэг залуу одоо хурд хурддаг ийм одоо хурдан үрээ байгаа. За Баянхонгор аймгийн Богд сүмийн дийдээ шин Дэндвийн амбалт гэдэг одоо үзэгч та хүмүүс одоо амтахгүй сайн мэддэг анх за хонгор буур үрээ энэ эцэг талтай гэсэн байгаа. Монгол улсын тодмонлай лавгийн зан дэлгийн соён бүрэн одоо хордог гэсэн байгаа. Да энэ хонгор буур үрээ одоо сүүлийн 2 жил дараалан улсын их баяр зангал наадмын харигдчаад байгаа ийм одоо хурдан үрээ байгаа. За Өврөн аймгийн хайрхан талаан сумын Харанудангийн хөндөөр нутагта Монгол улсын авраг малчин тодмонлай байж Батүлзийн отхон насангийн унган одоо Цэвэн аравдангийн хурдан хул уурал үрээ айргийн дөрвдөр уршилсан байгаа. За Өврөн аймгийн баяр зангал наадмын өнөө жил түрүү мөнгөнд хурдалсан Өврөн аймгийн дарагт сүмийн Бүрүү докторийн хурдан хөрөнгө халдсан үрээ байна. Энэ хоёр үрээний наадлаар нь Уранбатын хурдан хонгор халдсан үрээ уршиллаа. За соёолонгуудчир нь хурдан байх чинь вэ? Аргагүй одоо хурдан байгаа маань давхлан содсон мөрөн соёолонгууд гэдэг өнөөдрийн наадмын үнэхээр юм бас одоо эртээхэн одоо галтайхан сайхан уралдаануудыг одоо үзэгч та бүхэндээ харуулж байгаа. Баянхонгор аймгийн Богд сүмийн төмөрч өдрийн хурдан буруу гараад байсан. Наадлаар нь одоо Баянхонгор аймгийн Богд сүмийн
тамжтын хурдан хэрвээ байгаа. За тамжтын хэрвээ бол өсөл одоо хонгор нутагтаа том жижиг олон уралдаанд төрүүлж харагдсан хан энтэй аймгийн Баянхонгор сумын угшилтай ийм одоо хурдан үрээ байгаа. За аргаос одоо намар оройхны нааданд азаахан үрээ одоо арай жоохон намрын дотож байгаа байлгүйтэй олон борон соёлонгуудтай өнгөн дээр сайхан уралдаж байгаа одоо жоохон хойшилж огшиг байна. Өнгөн дээр нь Баянхонгор аймгийн Богд сумын төмөр өдрийн хурдан бор үрээ одоо гараад ирсэн уршилж байгаа үзэгч таах гараад байгаа. За хурдан соёлноос нэмэртийн уралдаанд газар сугласан 50 гаруй хурдан шандас төмөн ихүүд өнөөдрийн хөрцөнгөл нааданд алтан доосонор гэж 20-ын дөрөн дээр яваад 2 үрэг үзэж таахындээ харуулсан. Баянхонгор аймгийн Баянхонгор сумын яаж 90 дөржийн хурдан шаргаараа тархин сайхан уралцаар байгаа одоо жоохон хойшил одоо битүү үрэг гэсэн байхаа. За морь дэргэнгүүд үзүүрдүүхэн гарч байсан Баянхонгор аймгийн үлзий сумын Батмөнхийн хурдан зэрдрээ байна. Дунд талд нь Баянхонгор аймгийн Богд сумын Баясгалангийн хурдан зэрдрээ, Хинтээ аймгийн Дадал сумын хоног гадуу, өнгөн дээр нь Баянхонгор аймгийн Жинс сумын Тулгын хурдан зэрдрээ, Төв аймгийн Баянзаан сумын хоног гадуу энэ жил 3 сумын нааданд намаа үзүүлсэн хурдан үрээ байна. Ахаад одоо нөгөө Төв аймгийн Батцамбар сумын хоног гадуу Баянхонгор аймгийн Шинжлэлийн сумын Мөнхбаатарын хурдан бор үрээ, мөн одоо Баянхонгор аймгийн Бөмбөр сумын Уранбаттын хонгор халдсан үрээнүүд харагдаад өнгөрсөн бол Баянхонгор аймгийн Бууцагаан сумын яаж Баттуржийн хурдан хүрэн халдсан үрээ энэ одоо уршилж байгааг үзэж таахан харж байна. Энэ бол одоо нутаг унган гадуу юм байна. За Өврөн аймгийн Мэрзэнгэл наадмын Түрүү магна Өврөн аймгийн Дарга зумын Пүрүү дөгтлийн хурдан хүрэн халдсан үрээ тархинд оролдож байгаа жоохон хойшлоо. Ахаад одоо бараа авцтай үхэтэй хар үрээ гараад ирсэн байна. За энэ бараа авцтай үхэтэй сайхан бор үрээ чинь одоо юусан байдаг вэ? Энэ алаг үрээ бол одоо Дунд аймгийн сайхан Уваа сумын Эрдэнэ хатын хурдан хараалаг үрээ тархинд оролдож байгаа жоохон хойшлж байгаа шиг байна. Өврөн аймгийн Баянхонгор сумын яаж Лувсангийн алтан гэрлийн хурдан зээрдрээ одоо урьдчилаад байна. Дорн аймгийн Ихэд сумын Монгол улсын алдарт яаж Лутамгийн наран гэрэл гэж одоо Монголын хурдан мөрний дүүхэн нэгэн зундаж хандхааргүй амьд хөшөө осгосон сайхан буурал байж юм байлаа да. Их мөрний үеэнд илүү дэнгэртэй, даагны үеэнд давуу дэнгэртэй сайн уяаж за говийн дөгшнийн утгатны сархад хүрддэг байсан писо аяг бол одоо эднийх нь хадгалагддаг. За түүний аймгийн алдарт яаж ононгийн унаг одоо алтан гэрлийн хурдан зээрдрээ 2 өрөөний ард талд нь өршилж байгаа бол Баянхонгор аймгийн Богд сумын аймгийн алдарт яаж Цэвэр арвдангийн хурдан хол буурал хязаалан үрээ одоо хари хэдэн үрээний өнгөн дээр сайхан гараад ирсэн өршилж байгаа. Улсын хөрцөнгөл нааданд 2 жил дараалан харагдсан Баянхонгор аймгийн Богд сумын аймгийн алдарт яаж Дэндвийн гамбалтын хурдан хонгор буурал энэ одоо өршилж байгааг үзэж таахан харж байгаа. За энийг бол одоо аймгийн алдарт яаж Бүү маамын Сумья гэдэг залуу үеж бодлоо. Өнөө жил Өврөн аймгийн Мэрзэнгэл нааданд хайргийн давд ордосон Өврөн аймгийн Дарга сумын Төвөргөн сумын Оюунбаатарын хоног гадуу Өврөн аймгийн Баянгол сумын яаж Цогхүүгийн хурдан зээрдрээ хамаа хүзүүн дээр гараад ирсэн өршилж харагдаж байна. За хязаалан халдсан үрээ одоо өнгөнийг 2 үрээтэй сайхан уралдаж байгаа одоо жоохон үлээ. Төрийн хөрцөнгөл наадам хүй мандлын алтан дэвжэн дээр 2 удаа одоо хөлгийн алтан жил өргөлсөн. Ийм одоо хурдан үрээ бол одоо Баянхонгор аймгийн Богд сумын Дэндвийн гамбалтын хурдан хонгор буурлуурэ. За ингээ Баянхонгор аймгийн Богд сумын нутаг Төвийн улсын хөвөн зохион байгуулалт гэж 20 дугаар зууны Монголын нэр зэхэтэн соён гэрүүлэгч Гоцын утга зохиол судлаач хэн шинжлэлийн ухааны доктор профессор эрдэмтэн зохиолч Сономын Лувсанвандангийн мэндэлсний 85 насны он бэр зэнгэл наадмын хурдан соёлын насны мөрдийн уралдаан газрын цээжин дэгэнд гарч ирсэн байгаа. Цэвэр арвдангийн хурдан хонгор буурлуурын яар тал дээр Өврөн аймгийн Баянхонгор сумын яаж Лувсангийн алтан гэрлийн хурдан хүрэмрээ одоо гараад ирсэн байгаа. За алтан гэрэл яачиг бол одоо Лувсангийн алтан гэрэл гэхээс нийлүүтэйгээр Өврөнгийнхэн бол одоо гэгээ гэдэг нэрээр намдахгүй сайн мэднэ. Монгол улсын алтан ботгоны эзэн болж байсан ийм одоо хүн байгаа баха. Лувсангийн алтан гэрэл гэдэг хүн Дунд аймгийн Луус сумын аймгийн алдарт яаж Бажвийн Чулуунбаатар гэсний унаг хурдан хараацраагаараа нэгэн үеэс одоо том жижиг олон наадмын одоо хайрыг руу өртөж байсан Дунд аймгийн Луус сумын аймгийн алдарт яаж Баатарын гамзргийн унаг хурдан хонгор хязаалангаа Өврөн аймгийнхаа мэр зэнгэл нааданд 2008 онд соёолонд одоо хамаа хүзүүнд орлуулж байсан гээд Лувсангийн алтан гэрэл яаж бас одоо сайн уяач юм байгаа. За энэ хэдэн үрээнийх нь өнгөн дээр Өврөн аймгийн Баянхонгор сумын Цогхүүгийн хурдан зээрдрээ одоо урьдчилаад байгаа. За өнгөн дээр бол одоо Өврөн аймгийн Баянхонгор сумын аймгийн алдарт яаж Пүрүүдэржин Балтандэржин хурдан халдсан үрээ одоо хөтөлсөн хэвээр юм аа. За халдсан үрээ бол одоо олон давхар үеийн ор дээр дахин тогтчихсан ийм одоо сайхан бүрэн зөөлөн байгааг үзэгч таахан харж байгаа. За ам үзүүн дээр Цогхүүгийн хурдан зээрдрээ байгаа. За 3 дээр бол одоо улсын хөрцөнгөл нааданд 2 жил дараалан харагдсан Баянхонгор аймгийн Богд сумын аймгийн алдарт яаж Дэндвийн гамбалтын хурдан хонгор халдсан үрээ байгаа. 5 дээр Өврөн аймгийн Баянхонгор сумын Лувсангийн алтан гэрлийн хурдан зээрдрээ одоо гараад ирсэн байгаа. За Лутамгийн наран гэрэл агсны онон гэдэг залуу бол одоо оногн адууныхаа зөвлөлийн гүн явахгой дээр хөндлөлтөө зүүзээд хамгаалдаг аргагүй бол одоо оногн адуугаараа өөрөө болоод өрөөлийнх нь одоо олон сайн хүний одоо нэрийг гаргаж байгаа юм салуухан сайн уяж юм бэ те. За өнөө жил одоо унаган зэрдмөр нь Дүнжин гарвын хурд уралдаан 6 дурдсан. За ер нь одоо унаган адуун том жижиг олон уралдаан дөрөж харагдж байгаа. Аргагүй одоо адуу сайтын хүн бол одоо яахан аргагүй Дорн аймгийн Ихэд сумын наран гэрлийн онон гэдэг залуу байгаа.
За улсын хөр зингээл наадмын 2 жил дараалан яригдсан Баянхонгор аймгийн Богд сумын тэнвийн гомболтын хордон хонгор буурдаар хайргийн дөрөв дээр оршиж байгаа бол за Өрхөн аймгийн харгамлаан сумын улсын хорон малчин Монгол улсын тод малтай байж Бат улсын отгон насангийн өнөг надад Баянхонгор аймгийн Богд сумын аймгийн алдарт цэвэр аравдгийн хордон хол буурдаар хайргийн уралдаар ба Өрхөн аймгийн баяр зингээл наадмын өнөөдөр хайргийн давд ордолсон Өрхөн аймгийн төвөрг сумын оюун баатын өнөг надад Өрхөн аймгийн Баянгол сумын яг цог хүүгийн хордон зээрдрээ аман хүзүүн дээр ордолж байгаа. Төвөргийн 90 жилийн одоо таагаан насандаа төрүүлж өсөн юм одоо хордон үрээ байгаа. Өнөө жил аймагтаа хайргийн давд ордолсон. Өнгөн дээр нь Валднагийн хордон халдсан үрээ аймгийнхаа наадмын өнөө жил аман хүзүүн дурдсан юм одоо хордон үрээ байгаа. За ингээ соёлын брэнд орж ирээд Өрхөн аймгийн Баянгол сумын Балтан дөржийн халдсан үрээ түрүү мөнөд ордолж Баянхонгор аймгийн Богд сумын тэнвийн гомболтын хонгор буурдаа аман хүзүүн дурдалаа. Цэвэр аравдангийн хол буурдаа хайргийн урд дурдалаа. Хайргийн дөрөвд Өрхөн аймгийн Баянгол сумын цог хүүгийн хордон зээрдрээ хордоллаа. За хайргийн давд Өрхөн аймгийн Баянгол сумын Лувсангийн алтан гэрлийн хордон хүрэн үрээ хордоллаа. Алтан гэрэл гэдэг нь яаж гадрын хол усны уртыг туулан гэлж өнөөдрийн 2 цэнгэл нааданд их нас харагдуулаа соёлон ахаад харагдууллаа. Баянхонгор аймгийн Бууцгаан сумын яаж Баттуржийн хордон хүрэн халдсан үрээ 6 дурдаллаа. Шинжлэлийн сумын яаж Мөнхбаатарын хордон бороо 7 дурдаллаа. Жинстийн тулгын хордон зээрдрээ 8 дурдаллаа. Урамбатын хонгор алдсан үрээ 9 дурдалсан бол Дундуугийн сайхан овоогийн Эрдэнэбаатарын хордон хараалаг үрээ 10 дурдаллаа. Баянхонгор аймгийн Богд сумын яаж Баясгалангийн хордон зээрдрээ Хэмтий дадлаг шилтэй 11 дурдаллаа. За баяр үргээ. Энэ сайхан наадамд бүр халдсан ураа төрүүлглээ. Өөрөөгөө танилцуулаач. За би Өрхөн Баянгоолоос ирсэн. Балтан дөрж ирсэн байна. За хүр халдсан урууны удам өгшөл урд өмнөх амжилтаас зэрэг гэрч. Удам өгшөл манай Өрхөн манай баг халдсан гэж бодлогын тул. За энэ жилийн хэд их бая байна? Энэ жилийн 78. За энэ жил та хаана яаж уралдав? Оо нуурсан хүлээлт. Тодорхой хариул. Өрхөн аймгийн ханаад дам үзсэн. Явсан бүстэй 10 метр өссөн. За. Арай өндөр наадмтай. Явсан наадмаар онлайн. За тэглээ. Мөр маань 3 боллоо. Зээсэн тавлаа. Өөрөөгөө танилцуулаач. Би Өрхөн Баянголын савцыг алтан гэрэл гэдэг. За. Энэ миний дээрээ орон говь ихтэй Монгол улсын алдартай яш. Наран гэрэл авсны онон гэж найзаасаа би дааганд навтарч байсан. За. Энэ одоо 3 тоо тийм. Энэ жилийн одоо хэд уралдав гэнэ? Энэ жил 4 уралдаж 3 орчлоо. За хаана яаж уралдав? За Сомондоор нуулцсан. За. Баг 3 насны дээр яаж төгсөө? За баг 3 насны 2-аас үүд болоогүй тийм шүү. Тэгээд аавь Баянхонгор аймгийн Богд сумын аймгийн алдарт яц цэвэр аравдан гэж нэг хүн байна. За өнөөдөр хулрыг соёлонд шазаарлуурэ тавиад 3-аар оруулалт. Баяртай сайхан байна. За хулрууны удам өгшөл урд өмнөх амжилтаас нь ярьж. Хулрууны удам өгшөл улсын алдарт байж улсын тод мандаа яаж отгон насан гэж үнэ унгаа доо. За. Тий. Тэмэл одоо. За энэ жилийн хэд их бая байна? За энэ жил 2 дахь уяа тайл. Хаана ээж уралдав? Жил сумдаа нэг төрүүлсэн. Өнөөдөр 3-аар орж байгаа баяртай сайхан. Баг 2 наснда яаж төгссөн? Өөрөө. Оо битүү өрөөх хоо. Битүү ерөөсөн зам үзээгүй. Битүү өрөөх хоо. За би Баянхонгор аймгийн Богд сумын аймгийн алдарт яш сумья гэж байна. За Хонгор алзан үрийг хамгаалсандаа баяртай байна. За хонгор алзан рууны удам өгшөл урд өмнөх амжилтаас. За энэ удам өгшөл бол Баянхонгор аймгийн Богд сумын аймгийн алдарт тэндүүгийн гамбалтыг хунгаад дуу. Амжилт нодно улсын баяр наадманд хайргийн таваад гэсэн. Улсад уу? Тий. Оо за. Энэ жил улсын баяр наадмаар хайргийн 3 аймгийн баяр наадманд төрүүлсэн. За. 3 дахь руу ягараа. Баг 2 насны дээр нь яаж хийсэн? За дааганда говийн бүст хайргийн 3 төрж байсан. Ажин шүтлэндээ ардын хасал хайргийн. Оо би Өрхөн аймгийн Төвөрг сумын аймгийн алдарт байж мэнд юм. За зэр дөрөвний удам өгшөл урд өмнөх амжилтаас. Зэр дөрөвний удам ерөөсөө төгрөгөө унгаад. Дундын цэнг оюун Баатар гэдэг. За энэ жилийн хэд их давхар байна? Энэ жилийн 5 дахь давхар байна. За хаана яаж уралдав? Энэ жил Өрхөн аймгийнхаа нааданд 5-аар ороод. Отгон сумлагийн нааданд 4 тэгэл хийчихэж байна. За. Баг 3 наснда яаж хийсэн? Дааганда энэ Төвөрг сумын 90 жил төрүүлж байсан бас. Нэлээ баг шиг наадмууд олон харагдсан. Томоохон наадам гэвэл? Томоохон наадам энэ жил юус аймагт орж байгаа.
сайхан хүмүүгийн эрдэм шийдвэрээ өрдөвл Сайдагуян тодорсон сандын шижин үрдэсэн гандун бүрээ хамгуртайгаар таамаллаг нүттайгаар шүнгэдэн шүтэ Нүдөхөнтэй хүндэт цуваа хүүхэдтэй нансурн ятзартай дачилсуутэйгаа шүтэ Шижин сүйдэн шүүдэрэн зэпнэндээ хөртэйгээр зэпнэндээ хөртэн шижин мөрвөндө Баянхонгор нэр эрдэмтэн Сономын Лувсанвандангийн мэндэлсний 85 насны ойн зингэл наадмын хордон соёл насны мөрд yordan төрүүлж харагдсан хөлгөөдийн алдар цолыг дуудаж шагналыг гартуулан өгж байна. Түрүү мөнөд хурдсан өвөрхөн аймгийн Баянхонгор улсын аймгийн алдарт яаж Бүрөвдөржин Балтан дөржи хордон халдсан ураа нэвэ шагналыг улсын их хурлын гишүүн Лувсанвандангийн Богд одоо гартуулан өгж баяр хүргэлээ. За түрүү мөрдийн 3 сая төгрөгөөр аман хүзүүний мөрийг 2 сая 500 мянган төгрөгөөр 3 мөрийг 2 сая төгрөгөөр за 4-5 мөрийг одоо туусгаар сая 500 мянган төгрөгөөр шагнаж урамшуулсан. Үнэхээр одоо баян шагнал өндөртэй зохион байгуул сайтай өргөн дэлгэр сайхан наадам өнөөдөр Баянхонгор аймгийн Богд сумын нутаг Төвийн улын өвөнөн амжилттай сайхан зохион байгуулагдаж хурдан соёл насны мөрдийн уралдаанд төрүүлж харагдсан хөлгөөдийн алдар цолыг дуудаж шагналыг гартуулан өгж байна. Улсын их зангал наадам 2 жил дараалан харагдсан Дэнвийн амболтын хордон хонгор халдсан үрээний уяаж бүү маамын сумын аваад одоо халдсан үрээнийхээ шагналыг мөн одоо гардан авлаа. Айргийн урд аймгийн алдарт бай цэвэр авдангийн хордон буурдрын хордолсон шагналыг одоо хавьяачуудыг чинь сосор урмгаа гартуулан өгдөө. Айргийн дөрөвт Баянхонгор улсын үе цог хүүгийн хордон дээр айргийн давд хөрөнгөн Баянхонголын алтан гэрлийн хордон зээр дөрөөнүүд одоо тус тус урдалж уйсан эзэн хүнсэн хөөхөд наадамчин олныг баясгалаа. За энэ өдөр Баянхонгор аймгийн Богд сумнаас зохион байгуулагдаж буй 20 дугаар зууны Монголын нэр зэхэтэн соён гэгээрүүлэгч Гоозын утга зохиол судлаач хэл шинжлэлийн ухааны доктор профессор эрдэмтэн зохиолч Сономын Лувсанвандангийн мэндэлсний 85 насны ойн баяр зингэл наадмын хүрээнд олон сайхан арга хэмжээ зохион байгуулагдаж за 93 наадам мөн одоо зохион байгуулагдсан 94 дэх төрөл болох шаган харвааны дамжаанд амжилттай сайхан оролцож за тэргүүн болоо дэд байр шагнал байранд одоо шалгарсан баг харваачтад шагналыг гартуулан өгч баяр хүргэж байна. За шаган харвааны дамжаанд Монгол улсын мэрэгэн Батман ахлагчтай Жинс сумын баг харваачид тэргүүн байранд одоо шалгарсан бол дэлгэр сайхан ахлагчтай Баян өндөр сумын Булган зурхай багийн харваачид 2 дугаар байранд одоо шалгарсан байна. За 3 дугаар байранд Монгол улсын мэрэгэн Сүхталын ахлагчтай Баян цагаан сумын баг харваачид одоо шалгарсан байна. За ингээд үргэлжлүүлэн үзэгчтэй хүн хүчит өхин барилдаанаас хүлээн авч үзнэ үү. За мөн сүрэн өхин барилдаанд зөвгөн гөрөв чанарч үзсэн бүхэл гараарай. Зөвөн додынсэл дээр суур ваатарсах 10 додынсэл дээр Баттахтахо тамир наргараа. За жолтнээс мөргөдөө мордлоо давна. Баянхонгор аймгийн Богд сумын гэрээ хөнжид өртөний олон улсын хэмжээний мастер Богд хөнжидний өөх аймгийн арслан Батцөрийн Батөр шиг аймгийн арслан Зодбогоо тавдавж хэл шинжлэлийн ухааны доктор профессор эрдэмтэн зохиолч Сономын Лувсанвандангийн мэндэлсний 85 жилийн өдрөөс мэндэлсний ухимбэртанд үзүүлбэрүүдээс гарч ирсэн дугаан байна. Хэл шинжлэлийн ухааны доктор профессор эрдэмтэн зохиолч Сономын Лувсанвандангийн мэндэлсний 85 жилийн өдрөөс мэндэлсний ухимбэртаны 6-гийн даваа үзүүлбэрүүний барилдаанд өртгөхөөр хоёр өхөд дэрэлдэн зэрэг гарч ирж байна. Мөн Огоодсан зориулсан өсвөрийн бүхчүүдийн барилдаанд үзүүлбэрүүдээс шалгарсан өсвөрийн залуу хуваалцсан өсвөрийн залуу хуваалцах нар барилдаар гарч ирлээ.
За гомдлоорой. Хоёртай ингээс улсын алдарт олон бүхчүүд төрөн гарсан аймаг. За улсын зам сонгон бодлоор эцэг сонгож харуулсан. За хамрын хэмжээтэй. За мөн Портогал заайхуу шинжлэлийн ухааны доктор профессор эрдэмтэн зохиолч Сономын Лувсанвандангийн мэндэлсний 85 жилийн төрөсөн мэндэлсний хэмбэртанд Баянхонгорын Богд самын Богд хэмжээний аймгийн астан батцорын батар шүрэлж хоёртай жилийн самын хэрэгэс хантайруу хэмжээ Макс гэрэл хэмжээ зам батцорын сарцсан бот өчөрөө. За энэхүү хүчит өхийн барилдаанд Монгол улсын даан Батлын сорон зам бол Монгол улсын даан Батцэргийн Батхан өтөргөөтэй улс аймгийн алдар цогтой олон сайхан хүчит өхөөд одоо урам нөхийг оруулан барилдсанаас Баянхонгор аймгийн Богд сумын яриад аймгийн арслан Баторших түрүү өхөөр одоо шалгарсан байна. Батцэрийн Баторших гэдэг залуу Унган нутгийнхаа эрдэмтэн зохиолч Сономын Лувсанвандангийн мэндэлсний 85 насны он барилдангад наадмын хүчит өхийн барилдаанд түрүү өхөөр одоо шалгарсан бол за үзүүр өхөөр Монгол улсын даан Батулгын сорон зам бол одоо шалгарчлаа. Баян шагналыг бол одоо Монгол улсын хурлын гишүүн Лувсанвандангийн Богд гардуулан өвж баяр хүргэж байгааг үзэгчтэй ахын гарч байна. За их шүргэн дөрөв Төв аймгийн Баян дэлгэр сумын ариад Монгол улсын начин Батчулуун за мөн одоо Баянхонгор аймгийн ариад аймгийн хурцлан золбооноор одоо шалгарч за улсын хурлын гишүүн Богд аавынхаа нэрэмжит энэ 85 насны он барилдангад наадмын хүчит өхийн барилдаанд төрүүлж үзүүлсэн болон их шүүг шалгарсан бүхчүүдийн шагналыг гардуулан өвж баяр хүргэлээ. За энэ хөрхөм үзэгчтэй охинд Төмний студийн уран бүтээлч хамт олон Монголын үндэсний эх орон төлөөстэй хамтран Баянхонгор аймгийн Богд сумнан зохион байгуулагдсан хэл шинжлэлийн ухааны доктор профессор эрдэмтэн зохиолч Сономын Лувсанвандангийн мэндэлсний 85 насны он барилдангад наадмыг бүрэн ихээр нь бэлтгэн үзүүллээ. Бидний нэвтрүүлгийг анхааран үзсэн үзэгч та бүхэнд баярлалаа. Нэр эрдэмтний буян ишгэн нутгийн дүмэндээ шингэх болтугай.